Сайн мэсхэн үзэгчдээ та бүхэн амралтын өдрөө аяд тухтай сайхан өнгөрүүлж байна уу? 7 хоног бүрийн даваагаас баасан гарагт 11-ээс 14 цагийн хооронд танд хүрдэг Монголын мэдээ мэдээллийн хөтөлбөрөөр энэ 7 хоногт хүрсэн онцлог үйл явдлын мэдээллийг танилцуулахад бэлэн боллоо. Хөтөлбөрөө даваа гарагт тулсан онцлог үйл явдлын мэдээлэлээр эхлүүлье. Монгол банкын уул уурхай хүнд үйлдвэрийн яамтай хамтран Монгол банкнд алтаа тушаа цахай нэртэй айныг өрнүүлж байна. Хэрэгцээ олборлсон алтаа Монгол банкны эрдэнсийн сан тушаах юм бол өссөн нэмэгдэх татвараас чөлөөлөгдөх давуу талтай юм байна. За өнөөдөр Монгол банк уул уурхай хүнд үйлдвэрийн яамтай хамтраад алтыг Монгол банкны эрдэнсийн сандаа гэсэн ийм нэртэй айныг зохион байгуулж байна. За тэгэхээр энэ айнд оролцож байгаа Шар Нарс компани захирлаас бид бас энэ талаар тодорхойлох мэдээлэл авах гэж байна. Сайн байна уу та? За. За танай компани тухайд аль аймгийн нутагт үйл ажиллагаа явуулдаг уу? Ер нь одоо энэ аянд оролцож байгаагийн хувьд одоо бас саяны ихтгэл дурдсан мэдээллүүдийг аваад одоо ямар сэтгэлдтэй байна? За, манай компани Сэлэнгэ аймгийн Түшх сумын нутагт үйл ажиллагаа явуулдаг. Гамбалта ер нь яг манай компани гэхээс илүү уул уурхайн салбар, үүн дотор алтны салбарын талаар л гол нь яригч юм л да. Энэ яагаад ингэж яригдсан хөхтөр алтны нөөс шишгэлсний татварын 2.5% байсан татварыг энэ жил саяхан нэлээд болжулж байгаа 5% болгочлаа л да. Энэ одоо алтны салбарын маш их хүнд цохилт болоо явчихж байгаа. Тэгээ энэ дээр л ярилцсан л да. Тэгэхээр энэ алтны салбар, уул уурхайн салбарыг манай улс нэг л зөв замаар нь явуулж өгөхгүй л зовлонтой байна да. Олон жил ингэж энэ доош нь унгаал бүр эцэст нь хөргөөл одоо нэг юм жаахан сэхэл ирэх дээр нь дахиад ингээл нам зохиол хайхсэт. Энэ л болж өгөхгүй байна. Үнэхээр ирэхцэн орчин нь болохгүй байгаа учраас компаниуд өмнөхөр зовоож юм. Ер нь магадгүй хэдэн жилийн дараа үндэсний хөрөнгө оруулалттай үндэсний оператор компани гэж гарч ирэх чадахгүй байх шүү. Яг энэ чиглэлээр явуул. Үнэхээр уул уурхай энэ юунд маш хүн цохилт өгч байна. Ягаад гэвэл одоо Монгол улсын одоо энэ алтны нөөц чинь одоо нэг овоолсон аргал шиг юм байхгүй. Өнгийн хэсэг нь дууссан хүнд нөхцөл рүү орж байна. 70-80 метрийн гүнээс авч байна. Тэгээ өнөөдөр Монгол улсад яаж байна? Валютын ханш өссөн. Бүх техник тоног төхөөрөмж гаднаас авч байна. 1 литр төлш 1 доллар давчаад байна шүү дээ. Ингээдтер энэ компаниуд чинь үйл ажиллагаа явуулаад ашигтай ажиллах үндэслэл маш бага болчихж байгаа. Өнөө компани томрох, техник технологийн шинчилэл хийх энэ юмнууд дээр улс ялангуяа их хурл энэ гисүүдлэл үнэлэхээр л харлаган хандж байна да. Үнэхээр юм мэдхгүй, амьдрал мэдхгүй болсод энд сууж байгаа учраас ингээд нэг бүхэл бүтэн салбарын ирээдүйг тоглоал байна гэсэн да. Одоо Монгол банкндаа алтаа тушаах юм бол бас өснө нэмэгдэх роялтигийн чөлөөлөлөд ингээд 5% төлөх боломжтой гэсэн ийм зүйлийг голцож яриад байна л да. Энэ одоо та хэдийн үйл ажиллагаанд хэрт юм болж байна гэж харж байна. Ер нь хүссэн ч хүсээгүй ч бид Монгол банкндаа тушаана. Энэ Монголын алт Монгол банкндаа тушаана. Ер нь Монгол улс өнөөдөр нэг яг уу дотоодын аж ахуйн нэг хэдхэн л юмнууд нь ч оролцоод ингээд яваад байгаа шээ. 20 тонн алтыг чадан ядан авчирж байгаа. Гэтэл цаана оюутлогоон 1000 тонн алтыг сонирхохгүй шүү дээ. 1000 тонн алт чинь тэг 1200 тонн алтыг одоо Монгол улсад баяжуулаад цэвэршүүлээд ингээл гаргацвал тэрнээс л жил 50 тонныг л хүртээд байхад Монгол улс ер нь айхгүй дээ. Энийг хийхгүй шүү дээ. Сонирхол байхгүй байна. Энийг 20 тонтой л хөөсөлдөө. Энэ 20 тонн бол хөөсөлдөх нь зөв л дээ. Бид улс орны хавьжилд энэгээр л оролцож байгаа юм чинь хийлгүй яах вэ? Гэхдээ тэр гадны компани ашиглаж байгаа юу гэсэн дотооддоо болсруулаад алт зэвэржүүлэх үйлдвэрийг бариад хоосон онжоогоо чамаахгүй үйлдвэр барьж хагаад яавал Монгол улс дэлхийд хинээс сарай алдаж хинээс юу гоож явах юм. Алтны компаниудыг бас иргэд ингэж хардаг л та. Ер нь байгалийн баялагыг ашиглаж байгаа юм чинь тав зэргийн татврыг бол төлөх ёстой гэж. А нөгөө талаас бол алтны компаниуд зөвхөн амнатаас гадна одоо ямар хэдийн хэмжээний татвар төлдөйн өөр бас олон төрлийн татврууд байгаа шүү дээ. За энэ дээр их хурлаар шигсэн юм харилгаан юмнууд яригдж байна лээ. Үнэхээр л одоо амьдралаас засах хаваагийн шинж харагдсан юм л да. Амнот бол яг вэ? 2.5
чуа, тав чуа бид төлнө. Гэхдээ 2.5 байвал маш хамгийн зөв зохистой, хамгийн боломжтой юм нь байна. Ер нь алт тодруулагч аж ахуйн нэгжүүд нийтдээ 18-19 төрлийн татвар төлдөг юм. За ер нь хамгийн энгийнээр нь бодоход одоо манайх нэг дундч компани хэд жилдээ 900-аас тэрбум төгрөгийн татвар улсын төсөв төлдөг шүү дээ. Энийг олж харахгүй байгаа байхгүй өнөөдөр. Зөвхөн. Одоо энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татвар байж гэн, хүн амын орлогын албан татвар байж гэн, нийгмийн даатгалын шимтгэл тэгэл дээр нь бос энэ одоо бус аж ахуйн нэгжүүд төлдөг бүх татварыг төлнө шүү дээ. Өшөө дээр нь нийгмийн харилцааны гэрээгээр сум орон нутгад асар их юм бүтээн байгуулна. Тэгээ дээр нь тэр нөхөн сэргээлтийн асар том үйл ажиллагааг явуулна. Энд л бол татвар бол багтаагүй хамгийн их татвар төлж байгаа. Одоо нийт ашгийнхаа юу нь хичнээн хувийн татвар төлж байгаа гэж та харддаг вэ? 10 хэдэн төрлийн татвар гэдэг чинь одоо бас ашгийнхаа баггүй хэсэг нь. За 18 төрлийн татвар төлж байгаа. Тэгээд тэр нийгмийн харилцааны гэрэмэрэтэйг ингээ яхад бол ямар ч байсан нэг 20-с доошгүй хувийн татвар төлж байгаа шүү дээ. Тэг өнөөдөр үнэхээр хүнд байна үйл ажиллагаа явуулахад яагаад гэвэл доллар ийм болцсон. 1 литр төлш 1 доллар даваа явуулахдаар яах вэ? Хүмүүс тэгэл бодоол өрхтө. Хоногт 10 тонн төлш хэргэлдэг аж ахуйн нэгжл бол босч чадахгүй шүү дээ. Сард 900 сая төгрөгийн төлш төлөх гэж шүү дээ. За баярлалаа. За Монгол банкнд алтаа тушаацгаая гэсэн аяны хүрээнд бол өнөөдөр мэдээлэл өгчээ. Сая бол алт олборлогч компаниудын төлөөлөл ямархуу байр суурьтай байгаа вэ гэдгийг хүргэлээ. Бидний цөөхөн монголчууд төслийн хүрээнд их монголчуудын аж амьдрал байгаль орчинтой холбоотой 1000 зургийг гадаад хэргийн яамд хүлээлгэн өглөө. Зургийг хүлээлгэж өгөх ёслолын үйл ажиллагаанаас манай сурвалжлагч Хулангийн дамжуулсан мэдээллийг одоо үзэгчтэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр бидний цөөхөн монголчууд төслийн хүрээнд өнөөдөр 1000 зургийг гадаад хэргийн яамд одоо хүлээлгэн өгч байна. Тэгэхээр энэ төслийн өрнө ач холбогдол болоод ер нь гадаад хэргийн яамд энэ хүү зургнуудаа бэлгэснээр ямар ач холбогдолтой гэж бодож байна? Төслийн асуудлыг ярих юм бол бид нар монголчуудын үүх түүхийн нэг хуудсыг одоо нэлийн тийм системтэйгээр авч үлдэх зорилго тавьж байгаа. Тэгээ өнөөдөр тэрийг нь олон олон мянган монголчууд бас нэмээд тэлээд явдаг тийм эхлэлийг тавьж байгаа гэж ойлгодог. Бид нар 10 жил 10 сая монголоо түүхчлэн сурвалжлах зорилготой. 10 сая гэдэг бол одоо дэлхий дээр амьдран суугаа бүхэл монголчуудаа хамаатуулах, хамруулах одоо санаа зорилготой. Тийм учраас одоо энэ төслийг хамтран хэрэгжүүлэгч Монголын үндэсний олон нийтийн радио телевиз байна, Unitel Group байна, Мөнхчлэн сан гэж одоо миний аав нэрмс сан байна. Энэ дээр нэмээд ялчгүй гадаад юм бол бидний хамтарч байдаг. Бид нэр өнгөрсөн жил Туваад ажиллаад эхэлсэн, Бурятад ажиллаад эхэлсэн, Өвөр Монголын өөр төс хоронд ажиллаад эхэлсэн. Өнгөрсөн жил Японд байгаа монголчууд дээр ажилласан. Энэ жил бид нар Солонгост байгаа монголчууд дээр ажиллаж байгаа. Гэх мэт ингээд явах учраас бол энэ өнгөрсөн хугацаанд дандаа гадаад явмынхаа одоо нөмөр нөөлөг дэмжлэгийг авч ирсэн. Нэг ёсондоо бид гурвын одоо хамтран хэрэгжүүлэгч байгууллаас дутхааргүй хамтрагч гэж ойлгож хардаг. Тэгээд бид нар жил болгон гаргадаг тайлан үзэсгэлэнгээ гаргад дуусаад гадаад яамда хандвулдаг. Одоо урд нь бид нар 200 зураг өгсөн байгаа. Өнөөдөр бид нар 1000 орчим зураг өгч байна. Ингээд 1200 орчим зураг бол Монгол орны гадаад орнуудад сурталчлах одоо гол хэрэгслүүдийн нэг нь байгаасаа гэж бодож санаж одоо өгдөг. Тэгээд гадаад яам, элсэн сайдын яамдуудаараа дамжуулаад, олон улсын арга хэмжээний дээрээ дамжуулаад Монгол орноос сурталчлахад одоо хэрэгтэй зүйл хийж байна гэж би харддаг. За энэ төслийн хүрээнд бол 1000 зургийг гадаад хэргийн яамд өгсөн байгаа. За ингэснээр гадаад хэргийн яам одоо гадны олон сурчлагаанд энэ зургнуудаа ашиглан зам нь түнчлэн одоо хамгийн энгийн жишээ нь гэхэд манай гадаад хэргийн яамны одоо дарга сайд төлөөлөгчд гадны улсад презентацийн тавьдаг. За ингэхдээ үүртэл энэ зургийг ашиглана гэдэг мэдээлэл өгчээсэн. За тэгэхээр Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн захирлын жанцтай ярилцгаж байна тэний төрөө. За баярлалаа. Тэгээ нийт үзэгчдээ бол энэ бидний цөөхөн монголчууд төслийнхөө тухай мөн одоо хийсэн ажлуудаа гадаад харилцааны яамд одоо үлдээж байгаадаа төлөх баяртай байна. 3 жилийн өмнө хэрэгжүүлж эхэлсэн төсөл маань одоо өнөөдөр 1000-1000-аараа фото зургууд цугларч бас мөн олон 100 цагаараа одоо бас видео материалууд цугларч эхэлж байна. Тэгэхээр Монголын үндэсний олон нийтийн телевизний 2-р суугаараа амралтын өдрүүдэд үе хагас битэн сайд бол энэ одоо бидний цөөхөн монголчууд төслийнхөө авсан ярилцлагууд мөн одоо дуу хоор мөн одоо энэ байгаль орчин
мөн ангамдтын тухайс үзүүлээд хэлсэн байгаа. Тэгэхээр үзэгчд маань бол манай 1-2 дугаар сувхтаа бол хамт хагас битэн санд байгаарай. Хамгийн гол зүйл бол бид бол цөөхөлөө байна гэдгийг бол би биндээ үргэл сануулж бидний цөөхөн монголчууд хэрхэн энэ тусгаар сайхан монгол улстай ирүүлэн хадж чаргалтай амьдрах тухай хүн болгоны дахин давтагдашгүй тэр өнгө төрх тэр одоо өөрийн гэсэн тэр агуулга тэр байгалийн сайхныг мөн одоо 100-100 жилийн дараа хэрхэн яаж өөрчлөхийг ч гэсэн бас бидний хооч үе ирээдүй бас хараасаа гэж хүсдэг. Энэ дээр нэг зүйлийг өнөөдөр бол онцолж хэлье гэж бодож байгаа. Монгол улс өөрийнхөө соёлын бодлогыг бол өөрчилж шинжлэх цаг нь одоо болсон байгаа. Яагадгүй 2018 оны 12 дугаар сард бид нэр бит болон бит бус үе соёлыг хамгаалах том одоо хууль гарсантай холбогдуулаад ер нь бол энэ одоо музей болон үзмэрийн мөн цаашлах юм бол Монгол улсын одоо олон нийтийн ранд дэлгэцд байгаа энэ алтан фондны энэ олон олон үзүүлбэр хайс одоо энэ фото материалуудыг хэрхэн яаж хадгалж цаашдаа бид нар энэ түүхэн архивта үлдэх тухай ч гэсэн ярилцах цаг ноцсон гэж бодож байна. Тэгэхээр сэтгүүлчд маань энэ төслийн багийнхан маань очоод бол бид нар газар дээрээс нь сурчлах хийх, ярилцлах хийх, мөн одоо бичлэг хийх, фото зураг авахд бол тухайн цаг үедээ бид авчдаг. Түүнийг хадгалж, хамгаалж, мөн архивлаж авч үлдэх, мөн цаашлах юм бол түүнийг олон нийтэд хэрхэн яаж хизээ үзүүлэх, мөн энэ олон олон фото зургууд, энэ олон дижитал олон хайсны одоо энэ архивуудыг хэрхэн хаана яаж хадгалж үлдэх гэсэн ийм манай том соёлын бодлогыг одоо бас дахин одоо ярилцаж хэрэгжүүлж шинээр одоо гаргаасаа гэж хүсэж байгаа. Тэгэхээр үндэсний олон нийтийн радио телевиз маань радиогийн 85 жилийн түүхтэй хальсан архив байна. Телевизийн 52 жилийн түүхтэй 7 төрлийн хальсан дээр бичигдсэн Монголын маань түүх байж байна. Тэгэхээр одоо тэр одоо хальсан архивыг бид яаж дижитал буюу одоо HD хэлбэр рүү шилжүүлж бид нэр одоо хойч үедээ үлдэх ёстой шүү дээ. Хальсаар байгаадах юм бол хамгийн их том аюул бол өнөөдөр хатж байна, тасарч байна, ууршиж байна тийм ээ. Тэгэхээр энэ 7 төрлийн энэ удаа хайсыг маш яралтай бид нэр дижитал болгож бол архивлж авч үлдэх бол бидний том зорилго болж байгаа. Ингээд бидний цөөхөн монголчууд гэж өөрсдийгөө байнга одоо хайрлаж хамгаалж Монгол улстай байгаа олон дэлхийн олон олон улсад суурьшсан байгаа энэ монголчуудынхаа тийм ээ өв соёлыг, ёс заншлыг хайрласаа та бүхэн мэдж байгаа хүн төрөлхтөн хизээ үйлсэн тухай бид ярилцахад маш олон одоо маргаантай асуудлууд байдаг шүү дээ. Хүн мичнээс үйлсэн гэдэг. Тэгвэл өнөөдөр 2019 онд зогсож байгаа энэ хүн төрөлхтөн хүний биеийг олж авсан хүн хэдэн 1100 жилийн дараа ямар одоо хэлбэр дүрстэй болж өөрчлөгдсөн байх юм. Энэ зураг, энэ технологи хэрхэн яаж өөрчлөгдсөн байх юм. Өнөөдөр робот өнөөдөр та бүхэн мэдж байгаа энэ эфир цуугаад тийм мэдээ уншиж байгаа шиг тэгвэл хүн төрөлхтөн хэрхэн яаж өөрчлөгдсөнийг бидний үлдээс энэ үнэт өв одоо үзүүлнэ гэдэгт итгэлтэй байгаа. За баярлалаа. За энэ төслийн хүрээнд маш олон ажил хийгдсэн. За 3 жил хэрэгжиж байгаа энэ төслийн хүрээнд өнөөдөр бол 1600-ыг гадаад хэргийн яамд төгсөн байгаа. За энэ төслийн бас ивент тэгч за төсөл дээр хамтран ажилласан бусад их сурвалжуудын ярилцлагыг үргэлжлүүлж үргэлжлэв. Одоо яг ингээ Монголоос сурталчлахад үнэхээр хаяа материал дутаад байд. Ялангуяа уран сэтгэмжтэй хийсэн. Монгол улсыг бас өвөрмөц өнцгөөс харуулж чадах, хүмүүсийн анхаарлыг татаж чадах ийм ажлууд бол үнэхээр хэрэгтэй байдгийг. Тэгээд эдний зургнууд бол яг тийм онцлог байгаа юм. Бас нэг ингээд бахархаад харуулчмаар зураг гэдэг чинь өөрөө маш их ажил. Тэгээд тэр акшин олж дарна гэдэг бол ингээд секундын дотор өнгөрчж байгаа байхгүй. Гэхдээ тэрийг аваад үлдчихвэл ямар үнэтэй материал болж дараагийн үедээ шилжих үү? Тухайн үедээ үзэж байгаа хүмүүсийн нүдийг яаж байсах, бас хүнд байсгалан бэлгэлнэ гэдэг чинь өөрөө айгүй том авиас. Энэ уран бүтээлчдийн одоо бас маш том одоо үйл хэрэг байхгүй. Хүний өдрийн одоо юу гэдгийг баяр баясгалыг нэг жижигхэн зүйлээр чимээд өгчин, цэнэглээд өгчин гэдэг чинь чухал шүү дээ. Тэгэхээр тэр ур чадрыг агуулсан зурагчид бол үнэхээр бас гайхамшигт. Эдний зурганд тийм онцлогуд байгаад байна. Бид нар тэгэхээр Монголын сурталчлагта энэ зургнуудыг бол бүр ахиу ашиглана. Би ч гэсэн одоо өөрийнхөө ингээ презентаци хийж яхад би гадны хөрөнгө оруулагчдыг татах презентациудаа ихдээ сүүлийн үед юм би өөрөө тгийж нэрлэчихэд байгаа. Стерео презентаци гэдэг. Өөрөөр хэлбэл агуулга нь одоо хөрөнгө оруулалт эдийн засаг ямар өөр ашигтай ямар байх вэ гэдг нь байхад цаана зураг нь Монголын хамгийн өвөрмөц гоё гоё зургуудыг оруулсан. Эсвэл би зураачдын уран зургийн бүтээлүүдийг оруулж байгаа. Жишээлбэл Давост би Торгоны замын презентаци тавьжсэн л та. Тэгээд цаад санаа нь бол монголчууд
хин ч энэ тургны замыг ингээд мартсан байхад гэхэд манай зураачд энийг санаад хинэр чиглүүлдэггүй тургны замын үзэсгэлэн үеийн үед ингээд гаргасаар ирсэн юм аа. Тэгэхээр эн чин бид нар бол энэ тургны замтай их ойрхон байдаг хүмүүс ээ. Бид нар сэтэлдсэн хүмүүс ээ. Тэр замыг гаргалцсан хүмүүс ээ. Тэр мэдээллийг ойлголтыг өгөхд илдв олон үггүйгээр нотлоход айгүй амар байдаг байхгүй. Тэгэхээр энэ зургнуудаас би бас яг презентацтай тэгж оруулна гэж бодож байна. Нөтөл групп анх энэ мөхчлөн сан зоригт хаан энэ бидний цөөхөн монголчууд төсөл оюун санаанд нь анх санаа байх үеэс нь л хамтарч ажиллахаар дэмжиж ярилцж ирсэн. Яагад тэгвэл одоо энд бүтээгдэж байгаа зургнууд, видеонууд энд яригч байгаа хүмүүсийн ярьж байгаа тэр агуулгууд бүгд бидэрт цаашдаа Монгол улсын соёлын өв болоод үлдэх ёстой маа. Ирээдүйн хойч үе 50 жилийн дараа 100 жилийн дараа монголчууд бид нэр хэрхэн яаж амьдарч ийсэн бидний тэр түүх соёл ямар байсан талаар ингээд үлдчихэж байгаагаар энэ маш өндөр ач холбогдолтой гэж би боддог. За хоёрдугаар энэ төслийг хэрэгжүүлэхэд одоо илүү бодиттой, илүү үр дүнтэй, илүү бүтээлч байдлаар хийхэд мэдээллийн технологийн үүрэг оролцоо их өндөр байгаа. Байгаль орчин аялал жуулчлалын яамнаас ногоон паспорт нэртэй аяныг өрнүүлж байна. Хүүхэд залуучуудыг их байгалийн хайрлаа хамгаалах үйлсэд сургах ач холбогдолтой энэхүү аянд нийтдээ 160 мянган гаруй сурагчид хамрагдсан байна. За баярлалаа үзэгч та бүхэндээ бидний өдрийн хөтөлбөрөөр одоо ногоон паспорт аяны талаарх мэдээллийг хүргэж гүйв. Тэгэхээр ногоон паспорт аян хэрэгцснээр ер нь одоо хүүхэд залуучуудад байгаль орчныг хамгаалах, байгаль орчныгаа ер нь бол энэ чиглэлдээ өөрсдийнхөө одоо бодох боломжийг дэмжүүлэх гол чиглэл болж байгаа. Тэгэхээр усаа хэмнэх, ер нь одоо эрчим хүчийг ер нь хэмжтэй яаж ажиллахгүй гэдээ байгаль орчныг хамгаалах юм чиглэлээр гол ажилладаг хийсэн байгаа. Тэгэхээр өргөжүүлэн бид салбарын сайтаа ярил. Тэгэхээр энэ аяны хүрээнд бол хүүхэд багчуудын хувьд олон сайхан мэдлэгтэй болох. За эргээд нөгөө мэдлэгээ цаашдаа яг үеийнхэнтэй түгээх хийх нэг гол одоо жим гэж бол харж байна л да. За байгаль хамгаалалт чиглэлээр одоо өнгөрсөн хугацаанд хийгдчихсэн ажлууд бол дандаа бие болсон хор хохирлыг одоо өөрчлөх нөхөн сэргээх ажлууд байсан. А цаашдаа бид нар энэ юм давтагдах одоо боломжийг багасгах ёстой гэдэг үүднээс ирээдүйн хойштой чиглэлсэн байгаль орчны талаарх одоо боловсролын дэвшлүүлэх дадлын өөрчлөлийг ногоон паспорт аяныг ерөнхий улс орчны ахлангийн сургалтад зарласан юм аа. Ингэжэж бид ирээдүйд бий болох одоо хор хохирлыг бууруулж хэмнэлт бий болгож ингэснээр амьдрах орчноо өөрсдөө л гоё болгох ёстой. Биднээс бүх юм хамаардаг гэдэг энэ философиор очиж одоо уйлдуулж өгснөөр ногоон паспорт аян маань онцлог. Дээр нь энэ бол дандаа өсвөр ахлангийнхны маань санал санаачлагаар хэрэгжүүлж чадвал олон нийтийг хамарч үр дүнд хүрч зардал баг гарах ийм ажлууд байгаа учраас одоо бид ирээдүйдээ хийж байгаа хөрөнгө оруулалт гэж харж байгаа. За энэ аяны хүрээнд одоо бид нар усаа хэмндэг жишээг сая сонслоо. Тогоо хэмнээд одоо хүмүүс ярьдаг мөнгөн дүнгээр хідэн төгрөгийн эрчим хүч хэмнсэний сарын ялгааг бас зарим сургуулиудаас харлаа, сонслоо. Мөн бид нар хүүхдүүдийн санал санаачлалын хүрээнд одоо зарим сургуулиуд, зарим аймагуд цахим олимпиад явуулдаг байсан бол гурван бодол цаас хэмнэлээ гэж жишээ гарч ирвэл туслыг ураавал далаа гэдэг шиг олон олон ийм жижиг өөрчлөлтүүд нийлж гад Монголыг маань илүү гоё болгож Монголын ирээдүйг сайн сайхан болгоно. Ийм учраас энэ ногоон паспорт эзэмшигч хүүхдүүдтэй бол их талархаж байна. Цаашдаа та бүгд маань одоо өрх гэр бүлийн байгаль хамгаалагч учраас энэ паспорт эзэмшиж байгаа хүүхдийн тоогоор өрхүүд өөрчлөгдөн, өрхийн хэрэглээ өөрчлөгдөн. Монгол Улсын засгийн газраас одоо нэг удаагийн нийтлэг уутыг одоо хоригдсан байгаа. Тэгэхээр энэ хоригдсан хязгаарлалтанд хамрагдаж ажиллахад бид бас хэдийн хэмжээний хогийг, хэдийн хэмжээний хөрсийг бохирдуулахыг одоо багасгаж байгаа гэдгээрээ бид нар бол энэ хийж байгаа ажлуудтай сэтгэл хангалуун хамрах хүрээгээ нэмж байгаа. Ягагтгүй л ирээдүйн хойч болсон хүүхдүүдийн маань хэрэглээнд одоо зохицуулт орсноо зохистой хэрэгэлдэг болсноо тэдний ирээдүйн хойч үед байгаль орчноос хамаарсан хохирол баг ирээсэл гэж одоо бодож байгаа. Энэ ч утгаар энэ ажлыг хурдан эрчимжүүлээ. Энэ ажилтанд дэм болго олон хүүхдийг хамруулъя, олон багш нарыг хамруулъя, олон өөрчлөлтийг Монгол орны өнцөг булан бүрээс санаачлагыг гаргаж одоо өөрчлөлтийг энэ их орныхоо сайн сайхны төлөө хийяад гэж зорж байгаа. Жилийн хугацаанд энэ ажил маань ер нь явагцаа. Тэгэхээр таны харж байгаа яг жилийн хугацаанд энэ гарсан үр дүнгийг ер нь тооцож харуул ер нь хэр зэрэг одоо бодиттой ажиллаж хүмүүсд маань илүү мэдлэгэн тэлэлтэр боломж нь нөлөөллийн ажил нь хэр зэрэг гарсан юм бэ? За, эко клубуд гэж өмнө явж ирсэн хүрээгээ бодох юм бол 70-аас маань 4, 5 дахин нэмэгдсэн. Хамралт маань нэмэгдсэн. Уралдаанд оролцож байгаа одоо хүмүүсийн тоо бүр нэмэгдэж байна. Гэтэл
энэ тоон нэмэгдхийн хажуугаар уралдааны бүтээлүүдийн чанар сайжиж эхэлж байна. Одоо сая бид нар харлаа олон улсын жишээг тулгуурласан байна. Орон нутгийн хэдийч гэсэн одоо бусад одоо аймаг сумын хэмжээнд биш улсын хэмжээнд сэтгсэн байна. Улсынхаа хэмжээнд өрөөлсөн байна. Оролцож байгаа хүүхдүүдийн нас улам залуужиж байна. Баг ангийнхан маань хүртэл өдөртөө оролцдог болсон гэдгийн олон сайхан жишээг бид харж чадж байна. Мөн энэ уралдаанд ирсэн олон бүтээлүүдээ шалгаж бид Гонконгийн Диснейлендэд багштай аялуулж байна. Мөн сая одоо олон улсын байгууллагууд ногоон боловсруулалтынхаа одоо үйл ажиллагааг танилцуулсныхаа үрээнд 5 шилдэг хүүхэд байгаль хамгааллын чиглэлээр олон улсын арга хэмжээнд оролцох эрхийг бас энэ олон улсын байгууллага маань одоо манад өгсөнд бас талархалтай байна. Тэгэхээр энэ уралдаан маань бүр илүү одоо чансаа өндөртэй гэх юм уу да илүү чадвар шаардсан, илүү олныг урайлан дуудаж манлайлж чадсан ийм одоо шилдэг хүүхдүүд маань дэлхийн байгаль хамгаалах үйлсэд хувь нэмрээ оруулж магадгүй одоо нэгц үндэсний байгууллагын байгаль орчны чиглэлийн одоо байгууллагыг толгойлж байсан манай Монгол одоо хүмүүсийн одоо араас залгамжилж ийм олон санаачлах идсэн болсноор дэлхийд дахинд туршлагаа солилцдог ийм иргэн болж чадна гэж итгэж байгаа. Ер нь зөвхөн одоо байгаль орчны яам яг энэ чиглэлээр анхаарал хандуулж ер нь бусад бүх байгууллагууд ер нь хүн болгоны оролцоо энэ байгаль орчны хамгаалагч чиглэлээр бол чухал үүрэгтэй. Тэгэхээр яг 2019 оны үед 5 оны үед яг нөлөөллийн энэ чиглэлээр нь ямар ажлууд нэхэр үйлдвэрлэж байгаа бол нэгдүгээр дахин ашиглах боломжтой нөөцийг ашигласаа гэдэг дээр одоо ажиллаж байна. Бид нэг энэний хүрээндээ бол одоо шил сабаглаа бодол хэрэгэлдэг аж ахуйн нэгжүүдтэй одоо урайлгыг одоо хөргүүлж байна. Өнөөдөр ингээд хөргүүллээ. Дахин ашиглаач шил сабаглаа бодлоо байгаль дэс хог аягд бий болгоод байна. Бид өөрсдөө шилийг боловсруулдгүй учраас одоо үйлдвэрлэгч маань одоо ашиглах боломжтой бүтээгдэхүүнээ дахин ашиглаж ин бий болгож байгаа хог аягдлаа багч гисэн бууруулаач. Усыг ашигладаг байгууллагууд маань усаа дашин дахин ашигладаг технологио нэвтрүүлээч. Энэ утгаараа одоо удахгүй усыг хурлаас ус бохирдуулсан нөхөн төлөвийн тухай хууль батлагдахаар усыг дахин ашигладаг аж ахуйн нэгжийн одоо төлбөр багасна. Усыг дахин ашигладаг бол технологи нэвтрүүлсэн аж ахуйн нэгжүүд бас одоо татаас өгдөг болно. Ийм юм боломжууд бий болсон жил байна гэж үзэж байгаа. За тэгэхээр энэ хүү ногоон паспортын хүрээнд бол яг орон нутг 21 аймаг бол нийслэлийн 9 төргөө яг энэ одоо сүрийн одоо эко клубын сурагчдад хамрагдаж байгаа. Тэгэхээр энэ сурагчдын бас хийчин бүтээл за ер нь яг энэ эдийн засгийн тооцоолыг гаргасан аргад бол одоо тухайлбал Сэлэг аймгийнуд бол усыг хэмнэснээр ямар эдийн засагт олон одоо ач тустай эрг үзүүлдэг ач холбогдол гэдэг нь эдийн засгийн судалгаа хийсэн баг. За тухайлбал бусад одоо аймгуудын хувьд ч гэсэн энэ ойг нөхөн сэргээгч гэдэг юм уу усан хамгаалалт эрчим хүчийн хэмнэлэг энэ чиглэл дээр одоо яг нөлөөллийн арга хэмжээ гол анхаарал авалт хандуулж ажилласан гэдэг энэ зүйлүүдийг бол эко сурагчдын одоо өнөөдөр энэ хүү ихтгэл болон зарим одоо бүтээлүүдээс бол харж болохоор байлаа. Барилгын инженерүүдийн ур чадварыг илтгэх Лирасапур програмын уралдааны аваргууд тодорсон байна. За шагнал гардуулах ёслолын дараа тэргүүн байранд орсон инженертэй манай сэтгүүлч анх хоёр ярилцлаа. За хоёрлаа үзэгч та хүндээ барилгын байгуулалтын яамнаас мэдээллийг шууд хөргөж байна. Тэгэхээр 4 жилд нэг удаа болдог цаа барилга одоо инженерүүдийн ур чадварыг бас хилтгэх за тэдний ур чадварыг хакуулах энэ хөө тэмцээн уралдааны өдрөөр ялгчт мандад тодорч байна. Тэгэхээр манай улсын хувьд бол мөрдөгчөн хуулиар бол Лира Сапар гэдэг энэ одоо програм хөгжлөн барилгын инженерүүд мөн ашиглаж явж байгаа. За үн дээр өөрсдийнхөө ур чадварыг үнэлүүлэх тэмцээн бол энэ жил одоо энэ өдрүүдэд 5-аас 6-ны өдрүүдэд болсон байгаа. За энэ хөө тэмцээний одоо та бид ярилцъя. Тэгэхээр манай улсын хувьд яг энэ програм дээр ажиллаж байгаа инженерүүдийн хувьд ер нь уралдаанд оролцоноро хэр их одоо ур чадвар нь илүү дээшилдэг бол за уралдаанд оролцсоноор манай залуу инженерүүд энтэй уралдааны бэлдэх явц за барилгын илүү нарийн төвхтэй тооцоолыг боловсруулахад энтэй илүү сайн бэлдэж инженерүүдийн чадах илүү чанар сайжирддаг байгаа. Таны үд юу нэг тэмцээн хордонд оролцсоо яг юун дээр голлож анхаарч яг уралдаанд оролцсон. Тэмцээн уралдаанд оролцох өмнө онлын мэдлэг бол гүйцэтгэлийг энтэй гүйц бүрэн төгсхийхин төлөө энтэй хамгийн чадлаараа оролцлоо. Манай улсын хувьд сүлүүд ингээд ер нь бол орчин үеийн техникийн интернет дизайнтай олон барилгууд баригчаа. Тэгэхээр хамгийн гол нь барилгын чанар гэж байдаг. Тэгэхээр зураг төсөл сайхуулаад ямар зураг төстэй гаснараа тухайн барилгын чанар бол яригдах гэж ойлгож байна л да. Барилгын гадна харагдах байдлаас гадна энтэй иргэдийн аюулгүй амьдрах орчинд энтэй хамгийн чухал нөлөөтэй зүйл бол барилгын нарийн тооцсон бүтээц хийц байгаа. Тийм учраас энтэй барилгыг илүү сайн нарийн тооцох нь ач холбогдол өндөртэй. Барилгын зураг төсөлийг гаргахад ер нь хэдийн хугацаа орд юм бэ? Тухайлбал тухайн барилга өөр өөр одоо хийцээсээ хамраад өөр байх л та.
Тийм мэдээж төгслөөс хамаарна. Тэгээд сүүлийн үеийн орчин үеийн илүү сайн програмтай басны хүчинтэй илүү богино хугацаанд гарах болцоотой болж байгаа гэсэн үг. Бусад улс орнд юу ямар програмыг хвчлэн барилгын зэрэгт ашигладаг юм бол? Бусад улсад мэдээж энэ Лира Сапер програмыг ашиглаж байгаа. Мөн төдийгөө Сап Ирвит автодискийн програмуудыг энэ төр ашиглаж байгаа. Манай улсын хувьд сая ярьж байгаа л ер нь барилгын инженерүүд явууд ус залуучж байгаа. Бүр ур чадвар нь тодорхой хэмжээгээр агчхай гэж яг таны хувьд зүгээр хөндлөнгөөс ингэ харж байгаа. Өөрсдийнхөө энэ инженерийн ур чадварыг илүү ахиулахын тулд тав хүнд юу хэрэгцээ? Салбарын инженерүүдэд илүү нарийн мэрэгчлэнгүүдийн сургалтыг богино хугацааны бол урт хугацааны сургалтыг илүү зохион байгуулах. Мэдээж өнтэй илүү төгсөлтэй Монгол улсад хэрэглэгддэггүй байсан техникийн тоног төхөөрөмж орж иж байгаа үед гадны мэрэгчлэн практик болон онлайн мэдлэгийг илүү сайжруулах байнгын зайлшгүй шаардлага гарч ирж байгаа. За таны хувьд яг Улаанбаатар хотод яг баригдаж байгаа ч юм баригдсан яг барилгын зурагт гаргасан барилга гэж нэрлэвэл ямар хаана байна? Миний хувьд бол нэлээд олон барилга байгаа л да. Нарны гүрний хажууд нэг барилга байгаа. Драмын театрын хажууд нэг барилга байгаа. Тэдгээр барилгуудын хувьд ер нь хуцааны үед хэр зэрэг шаардсан бодо тухайн барилгын зурагчдын төр програм дээр ажиллахад мэдээж барилга болгон ганц хүний ажил биш болохоор маш олон хүний ажил болохоор нэлээд цаг хурцаа хэрэгтэй. За хамгийн багадаа миний хувьд бол нэг сараас дээш тэгээд хагас жилийн хугацаанд нэг барилгын ажил энэ төр гардаг баг. Яг инженерүүдтэй хандаж хэлэхэд ер нь одоо өөрсдийнхөө ур чадвар дээр ил агуулгач гэдэг юм уу инженерүүд хандаж зөвлөж хэлэх зүйл юу байна? Ажлын мэрэгжлийн хавьд одоо жишээ нь өөртөө ур чадварыг сайжруулах гэдэг юм уу? Ер нь цааш юун дээр юу инженерүүд мань анхаарах хэрэгтэй байдığım ба. Инженерүүдийн хувьд мэдээж алдаа дутагдал их гарч ийн. Тэр болгоныгаа өнтэй нуулгүйгээр өнтэй хоорондоо ярилцаж цаашид өнтэй хэрхэн шийдвэрлэх талаар өнтэй хоорондоо ярилцах засаж залруулах явах нь илүү ач холбогдолтой. Түүнээс өнтэй за энэ барилга дээр болохгүй байх гэдэг тэр нь өнтэй мэддэхгүй өнгөрөөд байх нь илүү цаашдаа эдийн засгийн болоод нийгмийн хор охирол нь илүү хэцүү болох байх. За баярлалаа. Хөтөлбөрөө мигмар гарагт уусан онцлог үйл явдлын мэдээллээр үргэлжлүүлье. Байгаль орчин аялжуулчлалын яамнаас орчны бохирдлыг бууруулах ажилд 4000 гаруй иргэнийг гэрээт ажилтнаар ажилуулахар болсон байна. За энэ ажлыг эхлүүлж Чингэлтэй дүүрэгт оршин суудаг 600 иргэнтэй ихний ээлжинд гэрээ байгуулсан байна. За агаар хөрсний бохирдлыг бууруулах чиглэлээр иргэдийн оролцоог илүү төлөх анхаарал хандуулах нь хамгийн зайлшгүй асуудал. Тэгэхээр ер нь бол цаашдаа энэ иргэд оролцоноороо илүү цаашаа нөлөөллийн ажил бий болох нэг алхам бий болж байна. Өнөөдөр энэ хүү ажлыг болоо Чингэлтэй дүүрэг анхаа санаа энэ ажлыг цааш нь үргэлжлүүлнэ. За өнөөдөр их арга хэмжээнд бол одоо 9 дүүргийн төлөөлөл болон золбуут газрын бас олцож байна. За бид салбарын сайдаас өнөөдөр энэ хүү арга хэмжээнд болох асуудал. Тэгэхээр энэ нөлөөллийн ажил боловсар мэдээч энэ агаар хөрсний бүрдлийг бууруулах, хүчин бүрдлийг бууруулах нэг алхам гэж бол харж байна л да. За Улаанбаатар хотын орчны бохирдлын асуудлыг бид олон жил ярьсан. Тэгээд ярих тоолнод тухайн асуудлыг хариуцсан төр захиргааны одоо албан тушаалтнуудын буруу юм шиг юм хандлага байсан. Тэгээд энийг одоо бид дорвитоогоор цогцоорн шийдэх юм бол иргэн бүрийн оролцоог хангая гэдэг үднээс орчны бүрдлийн ороо дэрэгдээ одоо 4200 гаруй хүнийг одоо Улаанбаатар хотын хэмжээнд одоо ажилтнаар гэрээт ажилтнаар авч ажилуулж байгаа. Энтнэр маань одоо хороо хар үзэж юм дээр өрх хулганд хүрч ажиллаж хамтран зөвлөн, сануулна, хяналт тавина. Дээр нь бас шаардлагатайг бол одоо захиргааны арга хэмжээ авах одоо саналыг ийм одоо үүрэгтэйгээр олдсож байгаа. Өнөөдөр бид нэлж одоо нийт Улаанбаатар хотод байгаа 1.5 сая хүн нийт амьдардаг. Гэтэл бид 4200 хүнтэй л одоо анх удаагаа энэ өргөн далайцаар энэ ажлыг эхлүүлж байна. Тэгээд орчны бүхтлийг бууруулах үндэсний ороо энэ жил 19-оос 20 оны өвөл бол одоо энэ чинь их өнөөдөр эхэлж байгаа. Чингэлтэй дүүргийнхаа 648 хүнтэй хамтарч хяналтаа явуулна. Бусад бүх дүүргүүдтэйгээ 7-7 оны дараагаас ингээд ийм сургалт уулзалтын ажлууд маань эхлээд явна. Ингээд бид
өөрчлөлтийг өөрчлөлтөөсөө хийж агаар орчны бохирдлыг бууруулах талаар хүчээ нэгтгэж ажиллаж чадсанаар бид одоо 2019-20 оны Улаанбаатар хотын агарын чанд эрс бууруулна гэж зорж байгаа. За энийг бууруулахын тулд нэгдүгээр 2019 онд бид нэг бүх айл өрхүүд улааны алдагдлаа бууруулъя. Гэр байшингийнхад улаалгыг эрс сайжруулъя гэдэг нэгдүгээр зорилго тавьж байгаа. Хоёрдугаар сайжруулсан түвшинд хэрэгжилнэ аль бие усд энэ дээр одоо сургалт сурчлагаан дээр хамтарч ажиллана. Ингэжээж тэр өрхийн одоо хэрэглээ өөрчлөгдөжтэй нүүрсний хэрэглээ буурах хэрэгтэй. За 3 дугаарт нь боломжтой айл өрхөдүүд бол цахилгаан болон орлох халаалтын системийг нэвтрүүлээч гэсэн ийм 3 томоохон зорилго ойрын хугацаанд одоо Улаанбаатар хотын агарын чанарыг сайжруулна гэж үзэж байгаа. Тэгэхээр эдгээр хүмүүсийн хувьд бол сайн дураараа гэж ойлгох тодорхой хэмжээний одоо тодорхой хэмжээний урамшуулалтад ажиллана. Тэгэхээр мэдээ чинь агаар орчны хөрлийн асуудлыг бол ер нь зөвхөн одоо үйл ярих биш. Жилийн 4 өдөрт бол ярьж ээж хамтдаа нөлөөллийн ажлыг илүү эрчүүлсээр хөдөө чинь хөдлөс урах нэг боломжтой гэж байна. Өнөөдөр энэ арга хэмжээний гол дараагийн дүүргүүд бас адилхан хэрэгжээ юм. Яг дараагийн дүүргүүдэд нь сургалт хийгдэн энэ сургалтын дээр одоо сүлийн мэдээлэл технологийн хөгжил зөвлөс аппликейшн сургалт хинний хороо хариуцсан айл өрхтөө мэдээлэл хүргэсэн байна. Одоо энийг биелүүлэх талаар хамтарч ажиллаж уу аль хорооны өрхөд дулааны алдагдлыг бууруулах сургалтанд хамрагдсан хамрагдав гэдэгт хамтарч хяналт тавина. Ингэжээж бид одоо үр дүнд хүрэх ёстой. Энийг хүргэхийн тулд бас эднэр маань төрүүн хэлснээр ихлээ зөвлөн хамтна шаардна шахна дараа нь ийм ажлуудыг хийх ёстой. Энэ чухалыг хийнэ гэдгээрээ бидэнтэй нэгдэж явж байгаа маа. За тэгэхээр өнөөдөр энэхүү яг чуулганы тэгэж ихний ээлжинд шинхтэй дүргийн 600 иргэд бол яг энэ одоо ажлыг бол гардан зөвхөн болно. За цаашдаа бол мэдээж нэгжтэй 4000 гаруй хүн. За энэхүү нөлөөллийн ажилд бол хамрагдсанараа ер нь бусад хүмүүстэй яг энэ агаар орчны бүрдлийг бууруулах чиглэлээр гол алхмуудыг гол гарцыг ус шийдэж өгөх нэг гарц гэдгийг бол харж байгаа юм аа. Утасны цэнгэлэгчийг салгалгүй оргисноор жилдээ 213 сая гаруй төгрөг салхинд хийсэх эрсдэлтэй тооцоо судалгаа гарсан байна. За эдийн засаг тэмэлттэй байгаль орчинд ээлтэй байх амьдралын зөв хэм маягт уриалж сэтгүүлч их сайхан дараах мэдээллийг бэлтгэлээ. Өглөө ажилдаа яарад гарахдаа салгалгүй оргисон таны утасны цэнгэлэгч цахилгааны шимэгч. Энэ цэнгэлэгчийг бүтэн 1 жил салгахгүй гэж тооцох юм бол та 561 төгрөгийг салхинд хийсгэнэ. Айл бүрийн гишүүн цэнгэлэгчтэй ээлж дараагаар эзэнгүү цэнгэлэгч ингэж орхитгоо гэж тооцох юм бол 95 айлын энэ орон сууц жилдээ 53,000 орчим төгрөгийг агаарт цацаж байна гэсэн үг юм байна. За хэрвээ энэ тоог Улаанбаатарын бүх айлаар тооцоод үзэх юм бол зөвхөн утасны цэнгэлэгчээ сул орхиж бид жилдээ 200 гаруй сая төгрөг алддгийн байна. За гэтэл ийм төрлийн маш олон шимэгч бидний ахуйд байна. Бас шүүгчтэй ийм халаагчтай ийм бослогч ийм шүүлтүр хэрэгэлдэг. За энэ шүүлтүрийн хувьд бол шөндөө унтраагаад дээрэс нь яг үхэхэр яг хэрэгтэй үедээ яг үхэхэр зөвхөн халууны ажилуулах байгаар л хэрэглэнэ. Тэр тохиолдолд яг үхэхэр зэрэг юм 5-6,000 төгрөгийн сард хэмнэлт бодиттой хэмнэлт гарна гэсэн үг. Бид бол одоо компьютерийн хувьд асаалтын орхиол цайнд очдөг шүү дээ. Хэрвээ бид энийг унтрааж чадвал одоо 560 орчим сая төгрөгийн хэмнэлт гаргаж болно. Яагаад гэвэл бүх байгууллагын хувьд нэг байгууллага дээр аваад үзэхэд нэг 10 компьютертэй гэж үзье л дээ. Ядаж компьютерийн нэг цаг унтраахад л сард одоо 8900 орчим төгрөгийн хэмнэлт зөвхөн нэг цагт бол хийж болж байна. Энийг би 72,000 ажихын нэг жирээ ингээд тооцоод үзэхээр бол бодит хэмнэлт бол юм. Үзэгч танд эрчим хүчээ хэмнэх энгийн 2 зам бий. Нэгдүгээрт эдгээр шимэгчдийг багасгах. Хоёрдугаарт гэр болон албан байгууллагынхаа дулааныг тохируулах сонголт бий. 1 кВт цаг цахилгаан хэмнэхэд 100-аас 145 төгрөгийн бодит хэмнэлт танд ирэхээс гадна таны найз батад эсвэл дулмад таны хэмнсэн 1 кВт цаг цахилгаанаар хөргөгч 10 цаг, угаалгын машина 2-3 цаг, ус буцалгагч 10 удаа ажиллах боломж, замун 5-9 цаг телевизор үзэх эсвэл 15 цамц эндүдэх хэрэглээ болох юм байна. Эрчимчнээ салбраараа аваад үзвэл мэдээж одоо өнөөдрийн их үсрийн дутагдaltaй байгаа эрчимчний салбар өөрөө за Орос улбаны ус болоод хятадас импорт эрчимч авж байгаа. Тэгэхээр импорт эрчимч маань бол маш өндөр өртөгтэй. Ойрын хугацаанд бол бас одоо шинэ станц гэдэг юм уу их үсэр байрхад хүндрэлтэй байгаа хөрөнгө оруулалттай үед. Тэгэхээр эдгээр асуудлуудыг хэмнэлтийг одоо хэмнэх замаар шинэ их үсэр бий болгож болох юм аа л гэсэн санаалд. Нэгсэндээ би хэмнэх гэдэг бол өөр нэг төрлийн одоо эрчимч хэрэглэх боломжийг би бүрдүүлж байгаа гэж ойлгож байна. Хямд төсөр хөрөнгө оруулалтаар эрчим хүчний шинэ хөсөв барьж гэнэ гэсэн үг. За манай бас эрчим хүчний хэмнэлтийн хуультай орон
хуулийн дагуу өнөөдрийн байдлаар эрчим хүчээ аль болох хэмнэх үүр хүлээсэн 148 аж ахуй нэгж улсын хэмжээнд байдаг. За энэ том үйлдвэр аж ахуй нэгжийн хэмнэлтийн хажууд минийх юуч биш гэж гололгүй. Иргэн бүр хичээж чадах юм бол өрх бүрийн эдийн засагт бодит нөлөөтэй байгууллагуудад ч үр ашигтай байх юм байна. За үзэгч та яг өнөөдрөөс эхлээд усаа уух хэмжээгээр буцалгах. Ус буцалгагчаа хаг хусамнаас нь цэвэрлэх юм бол энэ нь бас нэг хэмнэлт болж чадах юм байна. Хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн сарын аян улсын хэмжээнд өрнөж байна. За газар тариалангийн салбарт л гэхэд жилдээ 100 орчим хүн хиймийн бодисоос хордож эмнэлэгт ханддаг байна. Хөдөлмөрийн аюулгүй байдал гэхээр зөвхөн барилгын салбарын асуудал гэж харах хүмүүс олон байдаг. Гэтэл газар тариалангийн салбарт л гэхэд үйлдвэрлэлийн осол буурахгүй хиймийн бодистой холбоотой асуудал гарсаар байна. Энэ үр ингээ харалтсан байгаа хэсгүүд маань өвчтэй гэсэн үг багхгүй. Тийм учраас энэ өвчтэй үрээр тарих юм бол урахгүй гэсэн үг шүү дээ. Тийм үднээс энэ өвчтэй үрийг ариутгадаг. Тухайлбал энэ үр ариутгах юм бодис байна. Энийг хэргэлдэг. Энийг хэргэлэх үед нөгөө тарайлмчт маань тийм ээ маскгүй, хөдөлмөр хамгааллын хувцсгүй, бэлээгүй ингэж хэрэглэснээр болоод одоо нөгөө арсны янз бүрийн өвчин тийм ээ. Дээр нь одоо амьсгалын замын өвчингүүд, мөн элэгний асуудлууд, элэгний цирроз, мироз гэх мэт асуудлууд гарч ирдэг. Нөгөө талаас аж ахуйн нэгжүүд хөдөлмөрийн аюулгүй байдал хангах ажлыг асар том зүйл гэж хардаг байна. Уг нь бол ажилчдынхаа аюулгүй байдлыг хангахгүй асуудалд орохгүй гэдгийг холбогдох албаныхан тайлбарлаж байна. 2017 оны байдлаар бол 332 ослол гарсан. За өнгөрсөн жилийн байдлаар 283 ослол гарч ингээ буурж байгаа. Ингээ 49-ээр буурж байгаа. А гэвч одоо насварлтын тоо маань одоо буурах байгаа. Насварлтын тоо 2017 оны байдлаар 27 байсан бол өнгөрсөн жил одоо 30 хүн одоо амнаас алдсан гэм харамсалтай одоо хэрэг одоо ослууд гарсан. Гол анхаарах зүйлх юм бол бид нар ер нь бол хуулиараа хүлээсэн үүргээ бүгдээрээ сайн биелүүлэх хэрэгтэй. Ажилтан хүн өөрийнхөө болон өрөөл бусдын аюулгүй байдлыг хангахад ямар үүрэгтэй байдгийг, ажил олгогч ямар үүрэгтэй байдгийг, за төр нь энэ дээр ямар хяналт тавьж хөндлөнгөөс оролцох ёстой юм гэдэг. Энэ бол хуулийн зохицуулт бол манад бол уул нь бол өнөөдрийн хувьд бол болцооны хэмжээнд байгаа. Гагцгүй хэрэгжилтэн дээр л бид нар анхаарч ажиллахгүй бол болохгүй. Аяны хүрээнд иргэд байгууллага аж ахуйн нэгжүүдэд хууль эрх зүйн зөвлөгөө өгөх, галын аюулаас урьдчилан сэргийлэх тоног төхөөрөмж танилцуулах, сургалтанд хамрагдах хүсэлтэй иргэдийг бүртгэх зэрэг хөдөлмөрийн аюулгүй байдалтай холбоотой бүх мэдээллээр хангаж байна. За дараагийн мэдээлэл мөн л хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйтай холбоотой мэдээлэл байна. Уулуурхай аврах анги хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлын ISO 45001 стандартыг нэвтрүүлэн ажиллахаар болсон байна. Ахлах дэслэгч Баяр Жаргал 10 гаруй жил аврах ажиллагаанд оролцож уурхайн нурангаас 280 гаруй хүнийг аварч байжээ. Энэ хугацаанд өөрөө уурхайн гүнд гацхаас эхлээд амь алдаж болох олон хүнд таалгар гүйцэтгсэн тухайга ярьсан юм. Тэдний ажил аюулгүй ажиллагааны дүрмээр баримтлахгүй л бол амьд явах баталгаа муутай гэтрээ хэллээ. Норл үссэн, дундаа түнэлэн дундаа тасарчихсан байсан. Гурван хүн бидрэг ороход дөнгөж оронгууд цаанаас юу ягаад бид нар юм тороосоор юугаар цогж ин хоорондоо холбоо авалцж байсан. Тэгээд наанс нь бид нар турбаа 32-ийн турбаа нурал дундуураа шуурхуулж оруулаад тэгээд турбаагаараа бид нэр хил хамаа олцоод наан цаанаас ингэж ухах гэж ярилцаад бид нар ухаж байсан. Таны харж байгаа энэ цүнхэл аврагчдын хувьд амьдрал юм. Энэ аппарат 20 орчим килограмм жинтэйч ямар ч агааргүй нөхцөлд тэднийг 4 цаг хүчил төрөвчөөр хангах чадалтай. Аврагчид үүнээс гадна аврах багц хэрэгсэлтэйгээ нийлээд 40 гаруй килограмм ачааг үрж 1200 метр хүртэлх гүн нөх рүү ордог. Орсон хойно уурхан хөрс нуруул тед хитгэн цаг л тисэн. Яг ийм тохиолдлоос болж 15 жилийн хугацаанд 30 гаруй аврагч амь алджээ. Тиймээс аврагчдын аюулгүй ажиллагааны талаар ойлголт мэдээллийг дээшлүүлэх зайлшгүй шаардлага гарсан байна. Стандарт нэвтрүүлэх гэдэг бол тийм амар ажил биш. Ялангуяа олон улсын стандарт тийм ээ. Чи бүх бичгээр өмтөөс эхлээд үйл ажиллагаанаас эхлээд бүх зүйл өөрчлөгдөх нь бол бид нар одоо
өөрийнхөө дотоод өрмөр явдаг гэсэн бол олуусын чигрүүгэл орох гэсэн юм. Тэгэхээр энэ бол тийм амар хийдэг ажил биш. Тэгэхдээ 2019 онд бид багтж энийг бас нэвтрүүлээд тэгээ стандартын байгууллаас зөвшөөрөл авах ийм зорилттой ажиллаж байгаа юм. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд төр засгийн байгууллагуудын хоорондын салбар дундын гэдэг юм харилцан ажиллагаа бол бас төдийлөн хангалтгүй байгаа. Энэ өөрөө өнөөдрийн яриад байгаа эрсдэл тэр ослын нөхцөл байдгийг үсэх нэг хүчин зүйл болдог. Яагаад гэвэл байгууллага болгон бол тус тусдаа нэг шалгалт гэдэг юм уу, байгууллага болгон тус тусдаа нэг нэгдсэн арга хэмжээгээ яваад өгдөг. Энэ нь л өөрөө л үр дүнд хүрдэг. Үндэсний аврах баригад аврагчтай оюутгын компани дуурхайн сургалтанд хамруулж байгаа нь энэ. Одоогоор 2 ээлжээр 20 гаруй хүн аюулгүй ажиллагааны сургалтанд сууж, аливаа эрсдлээс өөрийгөө болон бусдыг хамгаалах талаар мэдлэгээ дэвшүүлжээ. Монгол Британий худалдаа аж үйлдвэрийн танхимаас Монгол улстай бизнес эрхлэх нь семинарыг 31-р удаагаар зохион байгууллаа. Монголын мэдээ телевизийн Лондон хотдох сурвалжлах багаас ирүүлсэн мэдээллийг одоо үзэгчдэнд хүргэе. Энэ оны 3-р сарын 28-ны өдөр Их Британь, Умард Ирланд, Нэгдсэн Вант улсын нийслэл Лондон хотод Монгол Британий худалдаа аж үйлдвэрийн танхимаас зохион байгуулсан Монгол улстай бизнес эрхлэх нь 31-р удаагийн семинар боллоо. Уг семинарыг Монгол Британий худалдаа аж үйлдвэрийн танхимын дарга Джон Граган өдөрдөн явууллаа. Mongolia Group in the British Parliament. Өнөөдөр Монгол улсаас 20 гаруй төлөөлөгч ирж семинарт оролцлоо. Мөн Лондонгийн хөрөнгийн бирж Британий олон улсын худалдааны яамны ажилтнууд оролцож байна. Монгол улсын эдийн засгийн өсөлт 6-7% байгаа учраас Британий бизнесмэнүүдийн сонирхлыг ихэд татаж байгаа юм. Тиймдээ ч Монгол Британий хооронд худалдаа нэмэгдэж байна. Манай хоёр орон хэдийгээр алс холч хилээ, адилхан ардчилсан улс, тиймээс сүүлийн жилүүдэд зах зээлийн эдийн засгийн хүрээнд улам нэгтрэн ажиллаж байгаа юм. Семинарт Британий хөрөнгө оруулагчид, Лондонгийн хөрөнгийн бирж, Британий олон улсын худалдааны яамны төлөөлөгчид, Монгол улсаас Их Британь, Умард Ирландын нэгдсэн вант улсад суугаа элчин сайдын яамны ажилтнууд мөн Монгол улсад бизнес эрхлэгчид оролцсон байна. Тэдний нэг нь 7500 гаруй гадаад дотоодын бизнесийн байгууллагад гишүүнээр харьяалагддаг Монголын бизнес мэдээллийн бааз төрийн бас байгууллага байлаа. Манай байгууллагын зүгээс жил болгон болдог энэ арга хэмжээнд Монгол улсаас бизнес эрхлэгчдийг зохион байгуулж оролцуулдаг. Тэгээд энэ удаа бид 8-9 хүний бүрэлдэхүүнтэй энэ арга хэмжээнд ирж оролцож байна. Өмнө нь ирж оролцож байсан бизнес эрхлэгчид бас Британтай холбоотой бизнесийг энэ Монгол улсад өргөжүүлж, яг тийм практикийн төвшөнд одоо үйл ажиллагаа болгон хэрэгжүүлж эхэлж байгаа нь бас бид их баяртай байна. Тус семинарын үеэр Монголын бизнес мэдээллийн бааз төрийн бас байгууллагын захирал Сэрод, Их Британд дахь техник мэрэгжлийн боловсрол сургалтын төвийн захирал Мачу Эндерсонтой хамтын ажиллагааны санамж бичигт гарын үсэг зурлаа. Бид Монголын бизнес мэдээллийн баазтай Монгол улсад онлайн сургалтын салбарт хамтран ажилладаг. Монгол залуус төчлөх үйлчилгээ, эрүүл мэнд зэрэг олон төрлийн сургалтыг онлайнаар зааж байна. Бид эдгээр сургалтанд суралцахыг хүссэн хүн бүрийг Монгол улс дахь өөрсдийн түнш байгууллагуудаар дамжуулан хамруулах юм. Ингэснээр залуус олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн боловсрол эзэмших сайхан боломжоор хангагдана. Өөрөөр хэлэх юм бол Монгол залуус Дубай, Оросын холбооны улс зэрэг олон оронд очиж ажиллах боломжтой болно гэсэн үг. Цаашдаа төслүүд мань өргөжин олон төслийг амжилттай хэрэгжүүлнэ гэж бодож байна. Монгол Британий худалдаа аж үйлдвэрийн танхим байгуулагдаад 10 жил болж байна. Анх байгуулагдсан цагаас эхлээд Монгол улстай бизнес эрхлэх семинарыг 31-р удаага зохион явуулж байгаа нь энэ юм. Жил ирэх бүр энэ семинарын хамрах хүрээ өргөжиж ач холбогдол нь өсч байгаад оролцогчид баяртай байна. За, энэ 7 хоногийн олон нийтийн анхаарлыг татсан улсын хоронд болсон онцлог үйл явдал бол Монголын багш нарын 7-р их хурал болсон үйл явдал байсан юм. 1996 оноос хойш зохион байгуулагдаагүй энэ удаагийн их хурал зохион байгуулагдахаас өмнө багш нар цуглаж хилцэх асуудлуудаа ярилцсан байна. Тэгэхээр Монголын багш нарын 7-р их хурлын үеэр маш олон чухал асуудлыг хилцэнэ гэдэг сайд мэдээлж байна. За, тодорхой нь бол боловсролын салбарын багшлуулын асуудлын хүрээнд бас чанартай боловсрол олгох, за, сургалтын хөтөлбөрийн доктортой байдал, сурагчдын чанарын асуудал зэрэг хүндэх юм байна. За, мөн дээр нь багш нарын нийгмийн хамгаалал, халамжийн асуудал хөндөгдөх байгаа юм байна. За, зарим мэдээлэлээс хүрэх юм бол, за, энэ хурлд бол одоо нийт 47.6 мянган багшийг төлөөлж
800 төлөөлөгч оролцож өөрсдийнхөө тулгамдж байгаа асуудлаа хэлсэн гэсэн мэдээлэл. За мөн дээр нь одоо сүүлийн үед боловсролын салбараас гарч байгаа шийдвэр боловсролын яамнаас гарч байгаа шийдвэртэй холбоотойгоор сайд цагийн асуудлаар мэдээлсэн юм. Ингээд түүний тайлбарыг үзэгчдэд өргөе. Боловсролын яамнаас ажлын хэсэг гараад ингээд ажиллаж байгаа 4 сарын 11 12-ны өдрүүдэд энэ 7 дугаар их хурлыг зохион байгуулахаар ингээд бэлтгэл ажилдаа ороод бэлтгэл ажиллаа хангаад ингээд явж байгаа. За анх 1935 онд Монголын багш нарын анх дугаар их хурл зохион байгуулагдж байсан. За түүнээс хойш нэлээд олон жилийн давтамжтайгаар энэ хурл бол 6 удаа зохион байгуулагдсан байна. 1996 онд хамгийн сүүлд 6 дугаар их хурл зохион байгуулагдчихсан ийм төвхтэй. Үе үеийн энэ боловсролын байгууллагын ажилтнуудын ялангуяа багш нарын энэ их хурлууд бол түүхэн ач холбогдолтой зохион байгуулагдж байсан. За энэ хурлуудад бас яригдж байсан багш нарын их хурлууд дээр хилцэгдэж байсан асуудлууд нь тухайн цаг үеийнхаа боловсролын салбарын багш нарын одоо нийгмийн асуудал, хөгжлийн асуудлыг бол бас тойлдох нэг тийм том тойл болж ирсэн байна гэдгийг бол бид нар бол энэ материалуудыг бас судалж харж бэлтгэл ажил явуулж явахад бол энэ үзэж байхад ийм байдалтай байна. За энэ удаагийн хурлаар 800 орчим төлөөлөгч оролцохоор ингэж зохион байгуулалтын арга хэмжээ авч ажиллаж байна. Монгол улсын бүх сумаас оролцсон бүх сумын төлөөлөл багш нар оролцсон. За нийслэл аймгийн төвүүдээс төлөөллөд оролцсон. За бид нар энэ удаагийн багшийн их хурлынхаа одоо гол өрэг сайн багш сайхан ирээдүй гэсэн юм өрөөтэй ингэж зохион байгуулж байгаа. За багш нарын асуудалд бол Монголын төр засгаас бол үеийн үед ингэж анхаарч ирсэн. Багш нарын нийгмийн асуудал, багш нарын одоо цалин хөлс, за багш нарыг хөгжүүлэх асуудал, багш нарыг урамшуулах асуудал тэр болгон дээр хэдийгээр Монгол улсын нийгэм эдийн засаг хүндрэлтэй байсан цаг үеүүдэд ч гэсэн энэ боловсролын салбартаа багш нартаа бол Монголын төр засгаас байнга анхаарал хандуулж дотоодын нийт бүтээгдэхүүний 20 хүртэл хувийг боловсролын салбарт зарцуулж цалин хөлсийг үе шатаагаар нэмэгдүүлж ирснийг бол та бүхэн мэдэж байгаа. Тэгэхээр энэ удаагийн хурлаар бас багш нарын чиглэлээр бас хэд хэдэн асуудлуудыг бас тодорхой хилцүүлгийн сэдв болгож ингэж авч үзгээр ингэж ажиллаж байна. Юуны дөрөнд багш нарын одоо хөдөлмөрийн нөхцөл, багш нарын ажлын ачааллын асуудлыг бол бид нар бол ярих нэг гол асуудал гэж ингэж үзэж байгаа. За багш нар бол маш хүнд нөхцөлд олон цагаар ажиллаж байна. За багш нар ачаалал их байна гэдэг энэ асуудал нь сүүлийн жилүүдэд маш нэмэгдэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол тодорхой хариулт өгсөн, тодорхой шийдлүүд гаргасан ийм хурл болох байх гэж бодож байгаа. За дараагийн нэг асуудал бол багш нарын хөдөлмөрийн үнэлэмжийн асуудал байгаа. Цалин хөлс, тэтгэвэр тэтгэмж, урамшууллын асуудлууд яригдана. За энэ дээр мэдээж бас 2019 оны 1 сарын 1-ээс багш нарын цалин хөлс тодорхой хэмжээгээр нэмэгдсэн байгаа. За энэ жилдээ бас хэрвээ инфляцийн төвшөнтэй уялдуулж нэмэх шаардлага гарвал бас засгийн газраас нэмэхээр 3 талт хэлэлцээр ингээд байгуулагдсан ажиллаж байна. Ер нь бол багш нарын цалин хөлсөн дээр хамгийн их яригддаг зүйл бол багшийн практик ажлын хөлс буюу одоо лектор засалт гэдэг юм уу бусад ажлуудад олгогддог байсан энэ хөлсийг бол одоо асуудал энэ багш нарын их хурлын бэлтгэл ажлын үеэр одоо багш нараас маш их тийм саналуд ирж байгаа. Тэгэхээр энэ багш нарын цалин хөлс, за урамшуул, тэтгэвэр тэтгэмжийн асуудал хоёр дахь асуудал болж яригдана. За гурав дахь асуудал бол багш нарын хөгжил, багш өөрийгөө хөгжүүлэх, багш нараа сургаж мэргэжлийг нь дээшлүүлэх асуудлууд бол яригдж байгаа. За тэгэхээр энэ багш нарын хөгжлийн асуудал дээр бол манай улс нэлээд бас ахицтай ингэж ахиц гаргасан юм үзүүлэлттэй ингэж явдгийн байна лээ. Энэ улс орнуудын төвшөнд багш нарын мэргэжил дээшлүүлэх институттэй багш нараа бол одоо 5, 10, 15 жилээр ажилласнаар нь бас ингэж ангилж мэргэжлийг нь тодорхой давтамжтайгаар ингэж нэмж ирсэн юм тогтолцоотой. А энэ удаагийн хурлаар бас ихтэй сургуулиудын багш нарын мэрэгжил дээшлүүлэх асуудлууд бас нэлээд хурцаар сүүлийн жилүүдэд тавигдсан. Энэ тал дээр бас тодорхой шийдлүүдийг бас бид нар гаргаж тавина гэж ингэж бодож байгаа. За дараагийн нэг асуудал бол багш нарын ёс зүй, сахилга хариуцлагатай, ажлын хариуцлагатай холбоотой асуудлууд байгаа. Тэгэхээр энэ дээр бол тодорхой хэмжээнд бас
манай багш нар бол мэдээж нийгмийн тэргүүлэг хүч, оюунлаг хүч, тэгтээ бас тодорхой хэмжээнд нийт массаараа одоо энэ хүүхэд бах залуучуудаа үлгэр жишээ болох гэдэг үүднээсээ маш өндөр ёс суртахуунтай, маш өндөр хариуцлагатай ингэж ажиллах ёстой хүмүүс энэ чиглэл рүүгээ бас манай багш нар бол нэлээд ярих болов гэсэн юм бодолтой байгаа. За мэдээж багш нарын одоо нийгмийн асуудлууд яригдана. Орон сууцны асуудал, багш нарын одоо ажиллах орчин нөхцөлийн асуудлууд, за энэ сургууль цэцэрлэгүүдийн энэ хөрөнгө оруулалтын асуудлууд чинь багш нарын ажиллах орчин нөхцөлийн асуудал учраас манай салбарын энэ хөрөнгө оруулалттай холбоотой асуудлууд ингэж яригдана. За эцэст нь бол багш нартай холбоотой, боловсруулалтын салбартай холбоотой хууль эрх зүйн орчны шинжилгээ асуудлууд яригдана. Боловсруулалтын салбарын багц хууль одоо энэ жил засгийн газраас улсын хурд өргөн баригдана. Энэ дээр бол ерөнхий боловсруулалтын сургуулийн өмнөх боловсрал, мэрэгжлийн боловсрал, ихтэй сургуулийн багш нарын одоо асуудал энэ боловсруулалтын багц хуулийнхаа хүрээнд бас ингээд шинжилгэгдээд ингээд явахаар төлөвлөгдөж байгаа. Тэгэхээр энэ олон багц асуудлуудаар хоёр өдрийн турш одоо манай багш нар тодорхой саналуудаа ярьж хэлэлцэж энэ удаагийн хурлаас тодорхой шийдлүүд гаргаж их хурл засгийн газрын төвшин шийдвэрлэх асуудлуудаа бас туу хоолойгоо өргөсөн ийм үр дүнтэй, үр бүтээлтэй хурл болох байхаа гэдэг бид нар итгэлтэй байгаа. Ингээд хурлын бэлтгэл ажилтай холбоотой давч мэдээлэл өгөхөд бол юм байна. Тэгэхээр Монголын багш нарын хувьд 1935 онд үлжсэн, за хамгийн сүүлд 1996 онд болж байсан байна. Тийм учраас энэ удаагийн одоо ерөнхий сайд ивэлдэр болж байгаа хурлал бас онцгой чухал хөлтэй мөрөөд хэлэх юм бол хөдөө орон нутаг нийслэл энэ багш нар өөрсдийнхөө өмнө тулгамждаг асуудлаа ярь шийдвэрлэх боломж бас нээлттэй байгаа юм аа гэж зохион байгуулагчдын зүгээс илэрхийлж байна. Үзэгч та бүхэн лав гарагт улсын онцлог үйл явдлын мэдээллийг хүргэе. Монгол улсад татар газар эзэмшиж, газар тариалан шинжлэх ухааны үндэслэлтэй бие даасан салбар болгон хөгжүүлсэний 60 жилийн энэ онд тохиож байна. За ойн баярын хурлаас манай сэтгүүлч Сүхбаатарын бэлтгэсэн мэдээллийг одоо үзэгч танд хүргэе. За тариалчтай улсын зөвлөгөөний төрийн ордонд болж байна. За Монголын үндэсний өлнөтэй телевизээр шууд дамжуулан хүргэж байгаа. Бид одоо энд тариалмчдыг, за ногоочдыг одоо өрхийн аж хөргөлж байгаа. Хүмүүсийг төлөөлөн ирсэн хүмүүсээс бас санал бодлоо одоо сонсоход бэлэн болсон байна. За энэ жил бол манай улс сатар газар эзэмшсэний 60 жилийн ой бас тохиож байгаа одоо онцлог. А манай улсын хувьд бол за Улаанбаатарын хэрэгцээг 100% хангадаг болсон. Түмсийн хэрэгцээг бас ингээд 100% хангадаг боллоо. Цаашдаа бид одоо хүнс хүнснийхээ ногооны хэрэгцээг бүрэн хангах, мөн газар тариалгын салбар нэмээ үүртэх шингэсэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх ийм хэрэгцээ шаардлага одоо би уралж байгаа. За хэдхэн жилийн өмнө бол одоо бид нэр гаднаас одоо төмс худалдаж авдаг байсан бол одоо бид нэр 100% төмснийхээ хэрэгцээг одоо хангадаг болжээ. Сайн байна уу та? За бид бол одоо энэ жил танд одоо 60 жилийн ой мэндийг хүргэе. За баярлалаа. Та энэ одоо салбарт хэдэн жил ажиллаж байна вэ? За энэ салбарт одоо 30 гаруй жил ажиллаж байна. Ер нь бол манай улс бол төмсөөр 100% хангадаг болсон. Төмс хүнс одоо хүнснийхээ ногоон хэрэгцээг бас 40% хангадаг боллоо шүү дээ, тийм ээ. Энэ тухай мэдээлэл хүргэе. Тийм ээ, бид нар бол одоо хүнснийхээ үйлдвэрлэлийг нэмэгдүүлж эх орондоо ургуулсан хүнсний ногоогоор эрүүл аюулгүй хүнсний ногоогоор хэрэглэгчтэй хангах шаардлага байгаа. За тэгэхээр энэ натрын 60 жилийн ойн жил бол 19 онд сая бид нар бол цаг уурын уржилсан мэдээг харлаа л да. Тэгэхээр эндээс харахад бол 5-6 сард бол хурд тунд сардсан гоо гайгүй байх шиг байна. Тийм учраас манай ногоочд энэ жил бол ариун ургац авнаа гэж бодож байгаа. За бид нар ер нь бол энэ импортоор олж иж байгаа гол ногооны нэр төрөл болох байцаа сонгон саримсны үйлдвэрлэлийг нэмэгдүүлж ингэснээрээ энэ дотоодынхоо одоо үйлдвэрсэн ногоогоор хэрэглэгчдийн хангах ажлыг бас одоо хувь нэмрээ оруулна гэж бодож байна. Монгол ногоо төслийн зорилго авч хүмүүд 2020 он гэхэд одоо ямар зорилт тавьчих вэ? За Монгол ногоо төслийн гол зорилго бол энэ дотоодоо үйлдвэрсэн хүнсний ногооны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх. За энэ хүнсний ногооны нэр төрлийг олшруулах. За шинээр ариун ургуцтай өвч холдны сүртэй хоолтуудыг нотгшуулж баталгаатай үрээр ногоочдыг хангах ингэснээрээ дотоодын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх юм зорилттой ажиллаж байгаа. За баярлалаа танд. За манай онсын хувьд бол өнгөрсөн жил нэг 450 гаруй мянган тонн Улаанбаатар хурааж авсан байгаа. За тэрний нэг 300 мянга орчим тонн нь бол хүнснийг хэрэглэсэн
хүнсний улаан модоохон хэрэгцээг 100% хангадаг болсон гэдэг жиг. Гэхдээ газар тариалан яг энд хөрсөн тариалж байгаа энэ төрөл зүйлийг бид нар бас нэмэгдүүлэх хэрэгтэй байгаа. Зүгээр тарьснаар нь одоо ингээд ортолдог улаан бодаага одоо хүнсний хэрэглээс хад нэцсийн бүтээгдэхүүн болгож одоо зах зээл дарах нь одоо чухал байгаа маа. Энэ тал дээр бол одоо Монгол Улс ерхий сайд бас сая яг тариалмчдын зөвлөгөөний явуулцаар одоо онцолж байлаа. Газар тариалгын салбараас нэцсийн бүтээгдэхүүн болгож гадны одоо улс орнолоо экспортлох хамгийн их хэрэг зорилго байгаа. За энэ талаар одоо тариалчдын санал бодлыг сонсъё. Ер нь одоо бид нар бол газар тариалан газар таа бол тариагаа бол тариад сурчлаа. Тэгэхээр шинжилгээг дээр явуулж байна. Одоо бидний цаашдын одоо ирээдүйн гол зорилго юу вэ? Бид нар одоо эцсийн бүтээгдэхүүн гэж бас хүнсний одоо хүнс экспортлогч болох болох боломж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэлгүй байна. Монгол Улсын засгийн газраас санаачлан явуулж байгаа газар тариалангийн салбарыг хөгжүүлэх хөгжлийн тулгуур болгох цаашдаа экспортлох энэ бодлого бол тариалчдын таатай сонсогдож байгаа. Гэхдээ сая ерөнхий сайдчлал тариалчдын маань бодол санаа чи юм байгаа. Энэ түүхий дээр зөвхөн газар тариалангийн түүхий улаан бодаага экспортлоод байх юм бол хөрс үржил шимээ бед шавхаж дууснаа. Хамаг одоо сороо одоо хөрсний үржил шимээ одоо экспортлох юм магадaltaй маа. Тийм учраас эцсийн бүтээгдэхүүн болж өртөг шингэсэн илүү одоо тийм өндөр бүтээгдэхүүн өндөр үнэтэй бүтээгдэхүүн болж экспортлох ёстой гэж одоо тариаланчд бодож байгаа. Энэ тал энэ бол одоо ерөнхий сайдын төвшүүлж байгаа бас их ухаалаг бодлого байна гэж ойлгож байгаа. Манай улсын гол бүтээгдэхүүн хэдийн үе гаднаас одоо худалдаж авч байна. Танд одоо судалгаа хийрэн байна уу? Одоогийн байдлаар бол Улаанбаатарын дотоодын хэрэгцээг үндсэндээ бүрэн хангачаад байгаа. Тийм учраас гурлан бүтээгдэхүүн бол гадаадаас авах шаардлагагүй зүгээр дэлхийн худалдааны та хийсэн одоо тэр гэрээ шаардлагын дагуу бага хэмжээний квот бол жилдээ нэг 10-20 мянган тонныг бол авдаг юм асуудал байгаа. Харин үрийн хувьд бид үрийн үр сортын бодлого өөрөөсөө албадын хэмжээнд авч сэргээхгүй бол Улаанбаатарын үрийг бол гаднаас авахас аргагүй юм байдалтай л байсаар байгаа. За баярлалаа. За манай бас засгийн газрын зүгээс бол одоо бас тодорхой зорилт тавьж байгаа. Бидний хувьд бол хүнс экспортлогч улс орн болох юм аа. Ингээд хүнс экспортлогч улс орн болохын тулд бид газар тариалангийн тодорхой шинжилгээ хэрэгтэй. А бас нэг гол яригддаг асуудал бол им хөрсний үржил шимийг хамгаалах асуудал байдаг. Манайс өнөөдөр бол зөвхөн Улаанбаатар тариалж байна. Бас Сэлгээд нь бол дараа бас тосны ургам бол одоо тариалж байна. Өөр одоо газар тариалангийн энэ одоо нийт эргэлтийн нэг 800 гаруй мянгага талбайд бол төлөвлөлийн одоо дэлгэрэнгүй тарихдахгүй байна. Тэрэ бид энэ төрлийг одоо нэмэгдүүлээд байгаа юм бол хөрсний үржил шимтэй сайнаас гадна бид нар одоо тижээлээ дотоодоо санах болж байгаа. Мөн одоо хүнсний төрөл бүрийн одоо гурилгын бүтээгдэхүүн үйлдвэрлэх юм боломж олцоо бол бидэнд байгаа маа. Олон улсын валютын сан болон дэлхийн банкны хаврын уулзалт Америкийн нэгдсэн улсын Вашингтон хотноо болж байна. За манай сурвалжлах баг Америкийн нэгдсэн улсад ажиллаж байгаа. Энэ удаад жижиг дунд үйлдвэрлэлийн асуудлаар мэдээ бэлтгэж бид бүхэнд ирүүллээ. Олон улсын валютын сангийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа улсын хувьд энэ жилийн олон улсын валютын сангийн хаврын уулзалтанд Монгол Улсаас хамгийн олон төлөөлөгч оролцож байгаа юм. Тэгэхээр төлөөллүүдийн нэг болох эдийн засагч Дорж Хандтай ярилцж байна. За дөнгөж сая жижиг дунд үйлдвэрийн асуудлаар нэг том хуралдаан боллоо. Тэн дээр өөрөө босч асуулт асуулаа л да. За үзэгчдэд хэлэхүү яг юуны тухай асуулт асуугаад ямар хариулт авчих вэ? Тэгэхээр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлнэ гэдэг бол дэлхийн нийтийн гол асуудал байна. Ялангуяа хөгжиж байгаа орнуудын хувьд. А тэгээд ямар байдлаар бид нар энэ санхүүжилтийг хийх юм бэ? Уламжлал банкны салбар дээр тулгуурлаж хийх юм уу? Аль эсвэл финтек гэж одоо технологийн дэвшлиг ашиглах юм уу гэдэг. Тэгэхээр маш олон орнуудад бол технологийн дэвшлиг бол ашиглаж байна. А тэгээд хүүнээс гарч байгаа үр дүн болохоор зардлыг бууруулж байна. Үр дүнд нь зээлийн хөө буурж байна. А үр дүнд нь бол одоо ажлын байр нэмэгдэж байна. Үр дүнд нь одоо эдийн засгийн өсөлт бий болж байна гэж. Тэгэхээр яалтч байхгүй нөгөө Монгол улсад бас асуудал үүсэж байгаа жижиг дунд үйлдвэрийн сан гэж байгаа. Тэгэхээр энэ санг бол бид нар одоо технологийн шийдлийг ашиглаж финтек байдлаар буюу одоо гар утсаар дамжуулж одоо зээл олгогчдод өгөх хэлбэрийг сонгох юм бол зээлийн хүүгийн төвшин дунджаар бол 1% дотор байна. Өөрөөр хэлэх юм бол 1-2% сарын. За тэгээд жилдээ бол ямар ч байсаа одоо 12% дотор бол энэ финтекер зээл өгч байна. А эсрэг талдаа болохоор энэ Европт ч гэдэг юм уу Төв Азийн орнуудад банкар дамжуулж өгөхлөөр банкны өөрийнх нь үйл ажиллагааны зардал өндөр болохлээр зээлийн хөө өсөд байна.
Тэгээ яг энэ жилийн төлөвлөгөөр зөвхөн одоо Төв Аз гэхэд 16.6 сая ажлын байрыг финтекийн хүрээнд бий болох боломж байна гэж ярьж байна. Яг энэ дээр тодруулчихсан тухайлбал за процедурын хувьд бол дунд нь банк ч юм уу зуршлагч оролцохгүйгээр хүүн байгаа байх юм байна. Хоёрдогт шалгуулт нь нийлт тод байж болох уу? Яг энэ финтек гэдэг технологи ашиг. Тийм, тэгэхээр Монгол Улсад банкны үйл ажиллагааны зардал бол 3-4% хөвтэй байгаа. Тэгээ үр дүнд нь бол банкны зээлэнх өнөөдөр 13-15% байна шүү дээ. Тэгэхээр финтек буюу одоо технологи ашиглаж байгаа тохиолдолд зардал бол үйл ажиллагааны зардал 1% дотор байна. Тэгэхээр хүү бол буурч байна. Хоёрдогт шалгуулалтын асуудлын хувьд бол хүн оролцдоггүй. Тэгээ нөгөө машин лөөнөн буюу одоо компьютер төрийг нь тооцож байгаа, эрслийн үнэлгээг нь хийж байгаа, зээлийн одоо оноог нь өгч байгаа. Гэх мэтлэн энэ одоо хүн оролцдоггүй систем бий болсноор шууд маш шударга байдлаар хуваарлалт явагдав. За маш шударга байдлаар одоо төслүүд бол сонгогддог. За үр дүн нь бол өндөр байна гэдэг нь бол энэ олон улсын судалгаа гаргачлаа л да. За 5-6 жилийн өмнө өөрөө Монгол улсыг төлөөлөд олон улсын валютын санд ажиллаж исэн хүний хувьд, эдийн засгийн хувьд одоо ингээд эргээ харахаар өөрөө төрийн биш хувийн хвшилд ажиллаж байна. Эргээгээд олон улсын валютын сангийн энэ хаврын улсад нь төлөөлөгч оролцож байна тийм үү? Ийм жилийн уулзалт за ер нь дэлхийн дахны эдийн засаг буурч байгаа ийм өнөөдрийн үйл явдалтай энэ үед Монгол улс энэ уулзалтанд оролцохдоо ямар байр суртаа оролцох юм? Монгол улс энэ уулзалтаас юу хүлээж байгаа? Тэгэхээр энэ жилийн уулзалтын гол сэдэв бол энэ авиглалын асуудал маш чухал байна. Хөгжиж байгаа орнуудын хувьд бол авиглалаас болоод эдийн засгийн өсөлт цаарч байна. Тийм болохоор шин технологи маш чухал юм байна. Тийм болохоор одоо төрийн үйл ажиллагаа бол одоо эрчимтэйгээр бууруулах хэрэгтэй, үр өгөөж дээшлүүлэх хэрэгтэй гэсэн юм байдлаар ийм сэдвүүдээр хурлуу зохион байгуулагдаж байна. Тэгэхээр яг хөө миний хувьд энэ байгууллагад ажиллаж ирсний хувьд бол энд дэлхийн бүх одоо санхүүгийн байгууллагууд ирж уулздаг, хоорондоо мэдээлэл солилцдог. А дээрэс нь эдийн засгийн чиг хандлага дэлхийн хайшаа явж байна. За хөгжиж байгаа болон хөгжилтэй орнуудын бодлого хайшаа явж байна. Тэдний эдийн засгийн байдал ямар байна? А энэ дээрээ үндэслээд манай одоо төсөөм болоод мөнгөний бодлого, за санхүүгийн салбарын зохицуултууд ямар байх вэ гэдэг дээр бид нар өөрсдөө дүгнэлтэх боломж нь бий болдог. Тэгээ энэ агуулгаараа манай одоо төлөөлөгчд бол өргөнөөрж оролцож байгаа нэгдүгээр тагсаа. А хоёрдугаар нь дэлхийн өртөнц өөрчлөгдөд байна л да. Одоо тухайлбал хөгжилтэй орнууд эдийн засаг суларч байна. Америк хятадтай худалдааны дайнаас болоод тухайлбал өндөр хуцтай байсан хятад эдийн засаг суларч байна. Европын эдийн засаг, Герман, Италийн эдийн засгууд бас суларч байна. Үйлдвэрлэл нь буурч байна. Японы эдийн засгэд байгалийн хамшигаас болоод буух гих мэтлэн ингээд сөрөг үр дагаврууд бол байна. Тэгээ энэ нөгөө локомотив гэж ярьдаг дэлхийг нөгөө авч явдаг чирдэг эдийн засгууд нь өөрөө сулраад ирэхлээр тэрний нөлөө нь бол хөгжиж байгаа эдийн засаг зах зээлүүд рүү бол сөргөр нөлөөлөх юм хандлага байна гэж. Тэгэхээр бидний хувьд болохоор яаж нөлөөлөх вэ гэхээр нөгөө хуулуурхаан бүтээгдэхүүн бидний экспортлог зах зээлийн эдийн засгийнх нь хэмжээ нь ямар байх юм, өсөлт байх юм уу, тэнд эрэлт байх нь уу, дагаад манай хуулуурхаан бүтээгдэхүүнүүд үн унах уугүй юу? За бидэртээ бас худалдаан аймаа хийдэг бусад эдийн засгуудын нөхцөл байдал нь ямар байх вэ гэдэг дээр дүнэлтээ хийх ёстой. Энэ дээрээ үндслээр нөгөө худалдааныхаа бодлогыг, татварынхаа бодлогыг одоо манай эрх баригч нам бол тэ засгийн газар бол томьёолж явах ёстой. Яг энэ хурлын бас давуу тал нь бол олон улсын валютын сан, дэлхийн банк хоёр хамтарч шийдэг. А тэгээд дэлхийн бүх одоо нэг бодлого тодорхойлогч нар ирээд уулзаад ярилцдаг болохоор дүрмээ тогтордог, ойлголтоо нэг болгодог. Тэгээд түүнээсээ шалтгаалаад нэг үгдлүүд нь ингээд ойлгомжтой болоод ирэхлээр бодлого их ойлгомжтой байх ёстой гэсэн ийм нэг одоо үндсэн зорилготой. Яг тухайлж ярья. Тухайлбал хөтөлбөр манад хэрэгжээд 2 жил болцсон. Бид нар урд нь дандаа стенд бай хөтөлбөр авч байгаа. Энэ жил 2 жилийн өмнөөс үргэлжсэн санхүүжилтийн хөтөлбөрөөр явж байгаа тийм үү. Энэ хөтөлбөр нь стенд байтай харьцуулахад тийм бүтцийн өөрчлөлтүүдийг нэлээд хийхийг шаарддаг. Бас хэрэгжүүлэхэд амаргүй. Ялангуяа ирэх жил сонгуул болох гэж байгаа нөхцөл төсвийн одоо яг бодлого, мөнгөний бодлого хоёр дээр нэлээд ачаал ирнэ. А дарамттай явах нь энэ бодлогын хувь. Тэгэхээр яг энэ дээр ямар одоо яг хатуу байр суурь ээжэж эдийн засгаа тогтвортой хөтөлбөрт ороод сайжраад орсны дараа унаад авахгүй тулд яах вэ? Тийм, тэгэхээр нэг л зүйлийг бид нэх ойлгомжтой одоо хүлээж авах хэрэгтэй байгаа. Нийтийн үе гэхэлээр макро эдийн засгийн бодлогын суурь нь зөв байх юм бол бизнесийн салбарууд төлөлтөө зөв хийдэг. Нөгөө талдаа тэр санхүүжилт өгч байгаа банкуд нь бас итгэл үнэмшилтэйгээр санхүүжилтөө өгдөг. Иргэд эдийн засаг өсдөг да. Тэгэхээр Монгол улс бол хөтөлбөрт ороод 3 дахь жилдээ явж байна. А тэгээд яг өмнөх жилүүдтэй харьцуулах юм бол ер нь бол нөхцөл байдал одоо сайнгүй байна гэдэг ийм сигналыг өгдөө шүү дээ.
Тэгэхээр бидний хувьд бол төсвийн бодлогын хувьд бол ялангуяа одоо төсвийн алдагдлагаа бууруулах, орлогынхаа баат суурийг нэмэгдүүлэх чиглэлээр бол одоо авсан энэ реформыг цааш үргэлжүүлэх хэрэгтэй. Татварын хуулиудыг бол сайн хэрэгжүүлэх хэрэгтэй. А нөгөө талд ирэх жил бол сонгуулийн жил, тэгэхээр сонгуулийнхаа төсвийг хэрэгтэй тэлж болохгүй. Өөрөөр хэлэх юм бол одоо төсвийнхаа яг тэр энэ жилийнхаа байр суурин дээр хатуу байх хэрэгтэй, өсгөж болохгүй. За мөнгөний бодлогын чиглэлээр бол яг хав инфляц бол өсөж байна. Нэг. А нөгөө талд банк одоо банкны салбар, сангийн салбар дээр бол хямрал үүсэж байна. Зөвхөн өнөөдрийн байдлаар гэхэд капитал банкыг одоо татан болохын зүйтэй гэдээ Монгол банкны шийдвэр гашлаа шүү дээ. Тэгэхээр цаатал нь бас бусад банкуд маань ирүүл байна уу? За мөн ийм санхүүгийн нөхцөлтэйр бол ажиллахад одоо хөрөлцөөтэй санхүүгийн их усүр байна уу гэдэг асуултын нэмэг гарч ирж байгаа юм л та. Тэгэхээр анхааруулах юм нь юу вэ гэдэг ихлээр маш аралтай энэ бүтцийн өөрчлөлттэйхээ бодлогыг сангийн салбар дээр авширчлуулах хэрэгтэй байгаа юм аа. Зөвхөн одоо нэг банк биш, шаардлагатай бол нэлээд хэдэн банкуудын чанарын үнэлгээг нь сайжруулах, шаардлагатай арга хэмжээг Монгол банкны зүгээс хатуу ингээд тогтоож өгөх хэрэгтэй. Энэ сангийн салбарынхаа суурийг эрүүл болгосныхаа үндсэндээр л бид нар нөгөө хөгжлийн асуудлыг цаашаа ярих боломжтой. А энэ дээр бол ер нь бол удаад байна. Шейтер нь бол их тийм хожуу гарч байна. А үр дүнд нь бол хадгаламж эзэмшигчтэй сангийн сектор дэтех иргэдийн ихтгэл бол алдарч байна л гэж дүгнмээр байгаа. За 10 сард бол жилийн уулзалт болдог. А 4 сарынх болохоор хаврын уулзалт. Тэгэхээр хаврын уулзалтаас яг тодорхой шийдэл гардаг юм уу? Эсвэл яг механизм нь ямар гэдэг нь манай үзэгчдэд товч тайлбарлаж өгөө. Тэгэхээр нэгэхээр жилдээ 2 удаа уулзаж ерөнхийдөө дэлхийн эдийн засгийн бодлогоо тодорхойлдог. Тэгэхээр энэ бол хаврын уулзалтаар бол үндсэндээ одоо нодын жилийн гүйцэтгэл яг ямар дүнтэй байв. За энэ жилийн төсөөлөл ямар байв гэдгээ бол илүү баталгаажуулж уулздаг. За жилийн уулзалтаар бол илүү олон одоо оролцогчд ирдэг. Энэ удаад бол 100,000 гаруй төлөөлөгч ирж байгаа бол жилийн уулзалтаар 20 орчим мянган төлөөлөгчд ирдэг. А тэгээд ирэх жилийнхаа төсөөллийг бол ярьдаг. Алдсан оноогоо бол дүгндэг. А тэгээд үр дүнд нь бол одоо эдийн засгууд хоорондоо хэрхэн уялдаж ажиллах юм бэ? Цаашгаа бид нар нэг зүгээрөө бас харж чадчихна үгүй юу? Ер нь энэ дэлхийд төр бий болоод байгаа санхүүгийн хүндрэлүүдийг хамтдаа давж шийдэх боломж олцсон байна уу, үгүй байна уу? Ер нь дэлхий чинь бол 200 айлтай. Тэгээд 200 айлчин бол тус тустай бодлогоо ингээд босруулад явах юм бол эмх цэгцгүй болдог. Тэгэхээр энэ байгууллагуудын үндс зорилго бол энэ 200 айлын бодлогыг нэгтгэж бүгдээрээ яаж одоо эндээс үр өгөөж авах вэ? Тухайлбал Америк эдийн засаг өсвөл орчин тойрных нь улсууд яаж өгөөж авах вэ? Хятадын эдийн засаг өсөж байгаа тохиолдолд хурш орнууд тухайлбал Монголд яаж нөлөөлөхөөр байна? Юунд дээр анхаармаар байна гэдэг. Яг энэ сэдвүүдээр ярьдаг болохоор бодлого босруулагчтай хувьд бол хамгийн чухал юм уулзалттай. За баярлалаа. Хүмүүзэгчтэй Монголын мэдээ сууг Америк нэгдсэн улсын нийслэл Вашингтон ДС хот зохион байгуулагдаж байгаа олон улсын валютын сангийн хаврын уулзалтаас та бүхэн мэдээллийг шуурхаар өгж байна. Дараагийн хөтөлбөр хүртэл баяртай. Иргэдийн хууль эрх зүйн боловсролыг дээшлүүлэх зорилгоор иргэн бүртгүүлч үйлчилсэн үйл ажиллагаануудыг зохион байгуулж байгаа. За энэ хүрээнд Баянгол дүүргийн 8 дугаар хорооны иргэдэд хууль эрх зүйн зөвлөгөө өгөх өдрөлхийг зохион байгууллаа. Хүн нэг хэдэн төгрөг өгөөд одоо хүртэл авчаад байгаа. Тэгэл тэр талаар л бас зөвлөж байна л да. Тэг. Өөрөөр хэлбэл хүнд мөнгө зээлүүлээд буцаагаад авч чадахгүй. Аа, буцаагаад авч чадахгүй байгаа. Тийм учраас яаж ямар журмаар энийг зохицуулж болох вэ гэдэг талаар л бас үгүй. Аа, бид нэр тэр хүнтэйгээ уулзаад та юу бичгээр гэрээ байгуулах юм байна. Тийм учраас хамаар гэрээ байгуулсан учраас одоо тэр хүмүүстэй бүтээгт тэр авсан мөнгө ямар хугацаанд төлөх вэ гэдэг талаар тэр хүн гараа юм уу одоо бичгээр юу гаргаж авах гэж байна. Тэрнийхээ дагуу тэр хүнтэйгээ ярилцсаж тэр өгсөн тэр гараа дагуу юм авах хэрэгтэй гэж ярьж байна л да. Нас орсон хүний үр хүүхэдт нь одоо тэр 1000 доллар хувьцаа яаж шилжиж дим бэ? Тий. Аа, тэгээ үр хүүхэдт нь гэр бүлд нь гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тий, тэднэрт нь яаж яа хэрхэн ямар замаар өвлүүлж ах вэ гэдэг талаар зөвлөгөө авлаа. Тий. Аа, юу ч хариулж энэ. Ер нь болго юм байна. Тий. Тэгээ тэр гол нь нөгөө гэр бүлийнх нь усууд яг өргөдлөө хийгээд тэгээ өмчлөл гэдэг утгаараа өв залгамжлах гэдэг утгаараа тийм юу яах юм бол салбар хорооноос очоод тодорхойлтоо хэлгэж аваад ахын бол болт юм байна. Хамгийн түрүүнд нотариатад хандах. Оо тийм байли харин тийм нотариатар гэсэн тий нотариатар батлуулаад тэгээ очих юм байна. Хуулийн зөвлөгөө яг ямар чиглэлээр авч?
За иргэдийн дунд төвөөмөл гардаг нийт маргаан бол иргэний эрх зүйн чиглэлээр тэр дундаа одоо юу гэдгийг гэрээний эрх зүйн маргаантай холбоотой асуудлаар зөвлөгөөх авдаг. Манай иргэд бол өөрсдөө нэг хуулийн мэдлэг жоохон дутмаг болохоор гэрээ одоо хин нэгэнтэй гэрээ хэлцэл хийхдээ ямар журмаар яаж хийх вэ гэдгээ өөрсдөө сайн мэдэхгүйгээс болж эрсдэлд ордог. Тэгээд өөрсдөө хохирох явдал төгөөмөл байдаг. А хамгийн наазахын жишээ гэхдээ хин нэгэнд одоо мөнгө төгрөг гээд зүйл зээлүүлэхдээ зүгээр итгэлийнхаа үндсэн дээр шууд өгчдөг. А тэгээ яг хуу тодорхой хугацааны дараа бол эргээд өөрсдөө амны яриагаараа бол хүү тохирчдаг. А гэтэл энэ иргэний хувьд нэр юу заасан бэ гэхээр хэрвээ иргэд хоорондч байгуулах хин нэгэнтэй зээлийн гэрээ байгуулсан бол хүү тохирсон бол бичгээр хийх хуулийн шаардлагатай хэлбэрийн хувьд. А хэрвээ маргаан үүсэл шүүхтэр ирэх юм бол нөгөө хүүгээ авч чадахгүй байдлаар хүрдэг. А тэгэхээр зэрэг юу гэдгийг одоо хүнээ сая төгрөг авсан байлаа сарын нэг 50,000 төгрөний ч юм уу хүүтэй байлаа гэхэд 50 төгрөгөө өгөөд ахаар нь баярлал хүү аваад ирнэ гэд бодоод идэг. А гэтэл тодорхой 6 сарын дараа ч юм уу одоо 6 сарын дараа гэхэд чинь 300,000 төгрөг төлцсөн биз дээ. Тэгээ нөгөө хүн чинь шүүхт хамдаад маргаа үүсэх юм бол нөгөө бичгээр хийсэн гэрээ хэлцэлгүй учраас сая төгрөгнөөс нь 300,000 хасаад 700,000 төгрөг авах тийм байдалд хүрдэг. А тэгээ ер нь ямар нэгэн гэрээ хэлцэл хийхдээ урьдчилан зөвлөгөө авах тийм боломжууд бол зөндөө байна. Одоо хуулийн зөвлөгөө өмгөөлөгч нар одоо манай сургуульд хэл өнөөдөр энэ хүмүүст олон нийтэд хууль таниулах сурталчилгаас гадна хууль зүйн үн төлбөргүй зөвлөгөө өгдөг. Шинэ хурд сургууль дээр бол өдөр болгон ажлын өдрүүдэд бол өглөө одоо 10 цагаас оройн 17 цаг хүртэл асуудлаараа зөвлөгөө авч болно. А тэгээд ер нь эцэст нь хэлэхэд нөгөө хууль мэдхгүй байсан, хуулийг одоо буруу ойлгосон нь хариуцлагаа чөлөөлөх юм уу, хууль хэрэглэхгүй байх үндслэл болдоггүй. А дээр нь гарч байгаа нэг асуудлаас гэр бүлийн маргаан өрөөсөө буурахгүй байна. Тэгээ гэр бүлийн маргааны хувьд бол нөгөө хүчирхийллийн эсрэг хууль юмнууд гарцсан. Тэгээ бас нэг байнгын дарамт шахалтанд байгаад идэг. Тэгээ тэрийг хүн амьтанд илэрхийлж чаддаггүй хаана хандхаа мэдэхгүй хүмүүс зөндөө байна. Тэгэхээр гэр бүлийн хүчирхэл нийслэлд бол хүчирхийллийн эсрэг төв биш үү? Тэн дээр ч өөрөө байнгын хуульчтай. А тэнд очиж зөвлөгөө авч болно. Ямар нэгэн дарамт шахалтанд байдаг, хүчирхийлэлд байдаг бол тэнд бас төр байр бүртэл байдаг. А тэгээ гэр бүлийнхэн асуудлыг эцсийн эцэст хоёулаа одоо юу гэдэг юм сургалтанд хамрагдах сэтгэл зүйчтэй уулзах зөвлөгөө авах хамтарсан ажиллагаа нэлээд шаардлагатай. Энэ хууль зүйн зөвлөгөө үн төлбөргүй авах та хэрэгцээ маш их хүндэр байдаг. Ер нь энэ иргэдүүд бол ийм хүсэл ихтэй байдаг. Хамгийн гол нь ийм аслагдсан хорооны иргэд болохоор нөгөө төврөөгөө очиж үн төлбөргүй одоо зөвлөгөө өгдөг сургууль, өмгөөллийн товчоо интерлүү очихт нь бас эднэрт хүндрэлтэй байдаг юм шиг байгаа юм. Тэрнийг бол манай сургуулийн Шихи хотын их сургууль угаасаа олон жилийн өмнөөс эхэлж мэдэрсэн. Тэгээ жил болгон одоо энэ хороодод ирж ингэж үн төлбөргүй хууль зүйн зөвлөгөө өгдөг. За мөн одоо энэ эрүүгийн хүчирхийллийн талаар бас л одоо зохих хэмжээ мэргэжсэн багшууны хувьд хэлэхэд энэ бол маш их эрэлт хэрэгцээтэй байна. Энэ иргэдэд маш их хэрэгтэй байна. Одоо энэ далд хүчирхийлэл дарамт гэдэг чинь ер нь энэ гэрүүл дотор газар автсан асуудал байдаг юм байна гэж ингэж бодож байгаа. Тэгээ өнөөдрийн бидний гол өх одоо нэг зөвлөгөө бол энэ. За дээрэс нь гэр бүлийн маргаа маш их байдаг юм байна. Сургууль дээр ирж одоо зөвлөгөө авж байгаа хүмүүсүүдийн ихэнх нь гэр бүлийн маргаа, гэр бүлийн хүчирхийлэл, зээл тосломж энэ талар бол маш хэрдэг учраас өнөөдөр энэ хоёрыг сонгож хүүхдүүдэд мэрэгшүүлж бас авчирсан. Гэр бүлийн одоо далд хүчирхийлэлд өртдөг хүн яах ёстой юм бэ? Гэр бүлийн далд хүчирхийлэлд өртдөг хүн ерөөсөө л хуулийн байгууллагад хандах хэрэгтэй. Өөрөө тий ялангуяа одоо хорооныхаа цагдаагийн байгууллагад ер нь бүртгүүлж явах хэрэгтэй. Тий одоо хүчирхийлэл одоо өөрт нь учирсан тэр нөхцөл болгондоо мэдэгдэж ах хэрэгтэй. Тэгэхээр зэрэг чинь тэр чинь одоо цаашаага тэр хорооны одоо цагдаагийн зүгээс энийг одоо анхаарч цааш нь энэ хүний одоо энэ зөрчигдж байгаа эрхийг хамгаалахад нь илүү дөхөмтэй болно. Хүчирхийлүүлчихэд бүр одоо хүнд байдалд өртчихөөд эрүүл мэнд нь одоо сэргэхгүйгээр болчиход айгүй бол амь нас нь одоо хохирох ирмэгэн дээр тулдсан хойноо хандах юм бол оройтноо. Ерөнхийдөө дарамт байна гэж үзэж байгаа бол ойрхон одоо тэр учирсан учирл болгон дээрээ мэдгэж чагараа гэж хэлмээр байна. Монголын мэдээ телевизийн сурвалжлагч анх баяр усны хэрэглээ бодит амьдрал дээр ямар байгаа талаар мэдээлтгэлээ. За энэ мэдээллийн үр дүнд орон сууцнд амьдарч байгаа нэг иргэн хоногт 200 литр ус зарцуулдаг тухай дараах мэдээллээс үргэлжлүүлээ авч үзнэ үү. Усны хэрэглээ бодит амьдрал дээр ямар байгааг бид хоёр өөр орчинд амьдарч байгаа айл өрхүүдийн жишээнээр үзүүлэхийг зорьлоо. Орон сууцнд амьдарч байгаа өрх усаа энгийн аргаар хэрхэн хэмж болохыг үзүүлье. Хамгийн энгийн ус
хэмнэг арга гэх юм бол одоо бочгийн руугаа тоосхойх тийм арга гэдэг одоо та бүхэн үзүүлээ. Өвчний орос бочгийн маань ергээд 8-аас 10 литр ус ордог байгаа. Үүнээс ингэж тоосох хийснээс 2-оос 3 литр хэмнэх бүрэн боломжтой. Орос усны айлын хэрэглэгээр бол 200 литр гэж ярьж байгаа. За өдрийн хэмжээгээр бол хамгийн наацх нь бол манай хүүхдүүд болон бид нар өглөөдөө бол шүдэ бол стакан тусууж хэрглэж байна. А энэ ахуй хэрглэж байгаа тарсын энд тарил цэцэгээр бол аяг угаас ус болон тэрээр цэцгээ усалж одоо усаа хэмжэж байна. Энэ аргаас гадна цэвэр усны савнд мөн ус хийж ус хураагуртаа ашиглаж болно. Ингэснээр орон сууцнд байгаа нэг айлуурах ариун цэврийн усны хураагаврыг өдөрт 6 удаа татхад 20 литр усыг хэмнэх боломжтой. Сардаа 600 литр усыг хэмнэж байгаа хэрэг. Харин гэр хороололд амьдарч байгаа иргэд хоногт 6-аас 10 литр усыг өдөрт хэрэглэж байна. Тэд усаа хэрхэн хэмнэж байна вэ гэсэн асуултанд өдрийнхөө усыг л авна шүү дээ. За өдөрт хэдэн литр ус авч байгаа? Өдөртөө бол нэг 15 л авдаг юм доо. Энийг одоо энийг л авчаа шүү дээ. Усаа хэмнэх гэдэг чи одоо өөртөө тохирсон усыг л аваад байвал тэрнээс биш их ус авдаг. Тэгээд ийм жижигхэн савнууд их очроод байвал тэгэл эн чин гадаар нь ус асгараад эн чин бос л хэмнэлт нь байхгүй л болж байгаа юм. Хар ус юм чи ямар хамаатай ингээд заримд нь хилхлэр загинддаг аахгүй юу? Яагаад гэвэл ус нөгөө илбэг гэж одоо манайхан боддог тийм байна. Тэгэл ерөөс хэмнэ гэж байхгүй. Энийг чи угын тааруулаад уг нь конопа хаачих юм бол тэгээд савндаа шавхагдаад уг нь болох хэрэгтэй байхгүй юу? Та крантаа хаахгүйгээр шүдэ угаах үедээ 5-аас 10 литр ус ашиглаж байна. Жилд 60,000 литр усыг зөвхөн шүдэ угаахад зарцуулж байна гэсэн үг. Харин шилээ айганд ус хийж угааснаар дээрх усыг хэмнэх боломжтой гэдгээ санах хэрэгтэй. Цэнхэр алт усан усыг хэмнэх бодлого ямар шатанд яваг салбар яамнаас тодорхойллаа. Бодлогын хүрээнд бол энэ усны төлбөрийн асуудал байж байгаа. Усны төлбөрийн асуудал бол энэ газрын доорх ус, гадаргын ус гэдэг харилцаа эдлэг байж байгаа. Бидний одоо өдөр тутам хэрэглэж байгаа усны төлж байгаа төлбөр бол цэвэр бохир усыг татан зайлуулах үйлчлэгээний хөлс гэж бол төлж байгаа. Цаг хугацаа хизээч зогсохгүй харин та бидний өдөр тутамдаа хэрэглэж байгаа усаа замбраагүй хэрэглэвэл хизээ нэгэн цагт усгүй болох нөхцөл байдал бий болно. 1 минутанд тусах 10 тусал ус жилд урсах 2,000 литр устай тэнцэнэ. Тиймээс усаа зөвхөн хэрэглэж усны хэмнэлтийг өөрөөсөө эхлэх нь ирээдүйдээ оруулж байгаа том хөрөнгө оруулалт юм аа. Уул уурхай салбарын хамгийн том цогцолролт Mongolia Mining үзэсгэлэн үргэлжилж байна. За 9 дэх жилдээ болж байгаа үзэсгэлэнгийн онцлог давуу талын талаар манай сурвалжлагч Батбаяр дараах мэдээллийг бэлтгэлээ. Монголын уул уурхай салбарын хангамж нийлүүлэгчтэй хамгийн том үзэсгэлэн болох Mongolia Mining үзэсгэлэн 9 дэх жилдээ буян тухай спорт цогцолбарт одоо эхлээд үргэлжлээд явж байна. Тэгэхээр энэ үйл ажиллагааг зохион байгуулах комиссийн дарга Батулгаас бид нэр бас мэдээлэл авах гэж байна. Өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа өдрийн мэндийг. За тэгэхээр уул уурхай салбар бол Монголын эдийн засгийн гол хөдөлгөгч хүч, экспортын бүтээгдэхүүний 90% аж үйлдвэрийн бүтээгдэхүүний 70% гэдэлтэг ийм том нөлөөтэй салбар гэдэгтээ бол хинч маарахгүй. Тэгэхээр энэ Mongolia Mining үзэсгэлэн бол бас одоо энэ уул уурхай салбарын цаашдын хөгжлийг одоо энэ үзэсгэлэнгээс харж болно гэж ингэж өвн хүмүүс дүгнэлдэг дээ. Тэгэхээр өнөөдрийн үзэсгэлэнгийн итэх хэр байна? Юу нэг салбарын цаашдын хөгжлийн чиг хандлага ямархуу байх болов уу гэж харагдаж байна. Ер нь өнөө жилийн энэ үзэсгэлэнгийн оролцогчдын одоо хүсэлт, эрэлт хэрэгцээ зэргээс харахад бол уул уурхай салбар бид нар зөвхөн яг энэ явуулж байгаа үйл ажиллагаанаас дүгнэж байгаа. Асар их өдөртэй үйл ажиллагаа нэлен тим одоо эргээд их тийм өндөр түвшин сэргэж байгаа байдал анзаарч байгаа. Нүднэм ер нь бол бас тодорхой хэмжээгээр эн чинь ингээд уул уурхай салбарт ер нь эдийн засгийн салбарт одоо жоохон хямралтай, удаашралтай байж байгаад нүднэм бол нэлийн огцом сэргсэн 2018 оноос тэгээ 2019 он тэр сэргэлт одоо үргэлжилсээр байгаа. Тэгээ Монголын уул уурхай салбарт одоо бүтээгдэхүүн үйлчлэгээ нийлүүлдэг хамгийн одоо томоохон гол хангамж нийлүүлэгчсээр энэ манай үзэсгэлэнд оролцож хуучжуулна болохоор одоо шин гарсан технологи танилцуулаад өнөө жил одоо энд нэг оролцож байгаа нийтдээ 150 компаниг 40 орчим хүн анхудаа оролцож байгаа шин компаниуд ч байгаа гадаад дотоодын. Тэдгээр бол ер нь энэ Монголын уул уурхайн салбарт бас нэг бизнесээ эхлэх бол эхлийн цэгт манай энэ үзэсгэлэн болоод бас удаж байгаа. Тэгээ ийм байдлаар одоо бид нар энэ хамтын ажиллагааг одоо бий болгох тийм гол орчин болж явж байна гэдэг хэлмээрээ.
Ер нь одоо манай экспортын гол түүхий эдийн бүтээгдэхүүнүүд нэлээд онцлогтой байсан нэг хэдэн жилийн өмнө те. Одоо тэгээд ер нь бас уулуурхаан салбарт хөрөнгө оруулагч олдохгүй ер нь үйл ажиллагаанууд зогсоод иймэрхүү хүнд он жилүүдийг бас туулж өнгөрүүлсэн шүү дээ. Тэр үед гарч ирсэн үзэсгэлэн өнөөдөр гарсан үзэсгэлэн ингээд итэх оролцоог нь харьцуулж харах юм бол танд ямар дүнэлт ихээр харагдаж байна? Ер нь жишээ нь би ингээд 2015-6 оны үеч гэдэг юм уу тэр үзэсгэлэнтэй харьцуулах юм бол яг л тэр энэ үзэсгэлэн дээрээс тухайн жилийн тэр уул уурхайн үйл ажиллагаа хэр идэвхтэй байх нь бол ер нь бол их тодорхой харагддаг л да. Тэнд бол оролцогчийн тооч цөөхөн энд тэр үцгэлэн гэрж сонирхж байгаа уул уурхайн салбарын тооч цөөхөн тэрийгэ дагаад мэдээж энэ дэр хийгдэж байгаа яг бодтоо тийм бизнесийн гэрээ хэлцүүд харьцангуй цөөхөн байсан бол өнөөдөр энэ үцгэлэн нээгдээд одоо дөнгөж нэг цаг болж байна. Гадаа өвөрн үцгэлэнгийн дотор талбай гадна талбай бол битэн дүүрсэн. Үцгэлэнгийн дотор энэ буян тухай спорт ордон бол ер нь хамгийн том одоо зохион байгуулах талбай. Тэгээ энд ингээ багтахгүй болохоор бид нар бас гадна үцгэлэнгийн зориултаа нэг 40 стенд байгуулах тийм талбай байгуулад энэ ч бас дүүрсэн. Тэгээд энэ дүүрсэн одоо энэ үцгэлэн гаргачаар дүүрсэн талбай дээр одоо орж ирээд сонирхоод явж байгаа хүмүүсийн тооч гэсэн одоо пиг байна. Маш их идэвхтэй байна. Тэгээ энийг харахад бол уул уурхайн өнөө жилийн үйл ажиллагаа бол бас нэлээд тийм идэвхтэй байх юм байна гэсэн тийм дүр зураг харагдаж байна. Энэ үзэсгэлэн дээр уул уурхайн компаниуд түншээ олж авах одоо хилцэл шууд хилцлүүд бас хийгддгээр онцлогтой штэ. Өмнөх жилүүдэд ер нь хилцлүүдийн тоо ер нь дунджаар ямар хөө байсан бэ? Энэ жилийн хувьд бол бас таамаг төсөөлөл ямар байна? Ер нь бол яг хилцлүүдийн тоо гэх тийм статистик гаргахад бас жоохон бэрхшээлтэй байдаг. Ноднын бол 120 орчим компани үзэсгэлэнгээ гаргасан. Ирж одоо сонирхсан одоо энэ уул уурхайн салбарынхны энэ одоо худалдан авалтыг хариуцдаг инженер техникийн ажилтны тоо ер нь бол мэрэгжлийн хүмүүс ирж байгаа шүү дээ. Нийтээ нэг 4500 хүн ирж сонирхож үзсэн. Тэгээд тэр 4500 хүн ойролцоогоор нэг юм 10 орчим одоо газар та уулзж тодорхой хэмжээний юм харилцаа тогтоосон гэсэн нэг ийм нэг дундаж тоо байдаг. Тэгээ бодохоор одоо 50-60 мянган орчим одоо ямар нэгэн тийм одоо яриа хилцлүүд хийгдсэн. Тэрний бас нэлийн тодорхой хувь нь одоо бодтой хилцэл болоод явдаг. А зүгээр тэнд бол ингээд яг мөнгөн дүнгээр нь гаргаад явхад хэцүү. Үзэсгэлэн дээр харилцаанууд тогтно. Тэгээ цаашаа тэр бол одоо бүтэн жилийн туршид байтугай хэдэн 10 жил үргэлжлэгч тийм харилцаанууд бий болоод явж байгаа. Зүгээр бодтой хэлцэл бол өнгөрсөн жил 2018 оны үзэсгэлэнгээр үзэсгэлэнгийн 2 дахь өдөр энэ манай бас нэг идэвхтэй оролцогч Audi компани энд одоо нэг 2 сая орчим долларын дүнтэй 10 гаруй одоо том машин механизм нийлүүлж гэрээ хийсэн үйл ажиллагаа яг үзэсгэлэнгүүр явж исэн гэдгийг бас одоо эргээд одоо дурсахад таатай байна. Энэ үзэсгэлэнд бол бас уул уурхайн гол төлөөлөгч компаниуд, ер нь хөрөнгө оруулагчид ингээд маш олон чухал хүмүүс ирдэгэлтэй. Тэгэхээр та бас ингээд үзэсгэлэн нэгдснээс хойш ингээд хүмүүстэй уулзаад яваад байгаа харагдсан. Ер нь хөрөнгө оруулагчид, ер нь уул уурхайн салбарынхан цаашдаа бас доктортой бодлох хэрэгтэй байна л гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр ер нь яг ямар байр суурь саналтай байна вэ? Ер нь уул уурхайн салбар өөрөө ямар ч уул уурхайн салбарын үйл ажиллагаа асар их хөрөнгө оруулалт шаарддаг салбар л да. Мэдээж их хэмжээний хөрөнгө оруулалт шаарддаг учраас удаан хугацаанд одоо өөр ашка нөхөд ингээд одоо үр дүнтэй ажиллах тийм одоо болцоо бүрддэг удаан хугацаагаар ажиллаж ийж. Тэгээ нэгэнт одоо хөрөнгө оруулаад тэр удаан хугацааны үр ашка тооцоод ажиллаж байгаа газар хамгийн одоо эрсдэлгүй байх ганцхан нөхцөл нь болохоор бодлогын доктортой байдал хэрэгтэй байгаа юм л та. Тэгээ энэ доктортой байдал нь төрийн зүгээс одоо хамгаалах ёстой төр тэрийг одоо хариуцах ёстой гол зүйл тийм байгаа. За баярлалаа танд амжилт хүсье. За баярлалаа. Монголиан майнинг үзэсгэлэнгээс Батбаяр ихтэй орч нар мэдээллээ. Тэгэхээр хөтөлбөр пүрэв гарагт болж өнгөрсөн онцлог үйл явдлын мэдээлэлээр үргэлжлүүлж байна. За энэ мэдээлэлээ Дархуу уул аймагтх манай сурвалжлагчийн ирүүлсэн мэдээлэлээр эхлүүлье. Ой хээрийн түмэр үед ажиллах мэрэгжлийн ангиудыг чадварчлуулах хээрийн дадлах сургуулилт Дархуу уул аймагт боллоо. Энэхүү дадлах сургуулилтад энгийн иргэдч мөн оролцсон юм а. Дадлах сургуульд Дархуу уул аймагаас 4 сумаас нийтдээ 60 гаруй иргэн хамрагдсан байна. Дадлагын үеэр зохиомлоор гал түмэр үүсгэж, бодит практикт хээрийн түмэр унтраах дадлах хийлгэжээ. Томилгоод бүрэлдэхүүний хүн хүч техник хэрэгслийн бэлэн байдал, гамшигын үеийн нөөц бүрдүүлэлтийг шалгаж, заавар зөвлөмж өгсөн байна. Мөн ой хөрийн төмрийн үед ашиглагддаг багаж техник тоног төхөөрөмжийн ажиллах зарчмыг газар дээр нь танилцуулсан юм а.
одоо галтын байгууллаас өрсөн зэргийлэх гарсан тохиолдолд богино хугацаанд унтраах энэ одоо өчрч болох эдийн засгийн хохирлоос өрсөн зэргийлэх энэ ажлыг л одоо эрчимжүүлэх шаардлагатай байна. Тэгээ энэ хүрээнд өнөөдрийн ажлын одоо эхлэл давигдаа явж байна. Энэ байдлын үйлсгийн хүрээнд бол одоо хоц формын болон одоо арансны үйлслэгийн хээж чигдрэлтийг нь одоо шалгасан байна. За одоо ингээ хээрийн гаралтаар бол одоо хээрийн төмөр тавьж зориуд одоо хээрийн төмөр тавиад одоо дөрвөн сумын одоо хээрийн төмөр унтраах мэрэгжлийн бүлгийн аль пашт маань одоо хээрийн төмрийг одоо өөрснийе багас хэмжээр хэрхэн түргэн шуурхай унтраах одоо үйлдэг нь одоо шалгаж газар дээр нь заавар зөвлөмж өгч ажиллах юм аа. Энэ жилийн тухайд өвөл хур тундас баг орсонтой холбоотойгоор хаврын хураашилт өндөр байхыг мэрэгжлийн байгууллагуудаас анхааруулж байна. Охирийн бүсэд аялал зугаалга хийхийг 6-р сарын 11 хүртэл хориглож дөрвөн сумд морин эргүүл ажиллаулж байна. Энэ 7 өдрийн Пүрэв Баасан гарагт төрийн ордонд Монголын багштарын 7-р их хурал болж өндөрлсөн. За сайн багш сайн ирээдүйн урьдандар зохион байгуулагдсан энэхүү хурлаас манай сурвалжлагч Үүлэн Солонг дараах мэдээллийг бэлтгэлээ. Зөвхөн би төрийн ордонд олж байгаа Монголын багш нарын 7-р их хурлаас үргэлжлүүлэн мэдээлэл хүргэж байна. Тэгэхээр багш нарын хувьд цаашдаа сайн багш бэлтгэхэд юунд анхаарах ёстой вэ? Энэ чиглэлээрээс өөрсдийнхөө байр суурийг илэрхийлсэн юм аа. Тэгэхээр улсын хэмжээнд одоо сайн багш бэлтгэж байгаа сургуулиуд бол нэгдсэн нэг хөтөлбөртэй байх нь зөвхөн юм аа гэсэн ийм байр суурийг илэрхийлж байна. За дээр нь багш хүн өөрөө бас хөгждөг байх энэ чиглэлд анхаарах нь зөвхөн юм аа гэдгийг бол ахмад багш нар илэрхийлж байгаа юм. Ингээд тэдний яриаг үзэгчтэй өргөе. За ер нь одоо аль бай сургуулийн байгууллагын хамаа амин сүнс нь мэдээж хэрэг багш нар тийм ээ. Тэгээ сайн багш гэдэг мань өөрийн хамгийн гол багш хүн бол мэрэгжлийн байх учиртай. Би мэрэгжлийн сургуультай холбоотой гол ятгч шээ тийм ээ. Мэрэгжлийн байх учиртай. Багш хүн мань өндөр ёс суртахуунтай ийм хүн байх хэвээр. Жинхэнэ одоо сурагчдаа хайртай тийм хүн байх хэвээр гэж. Тэгээ багш сайн багшаас сайн шав төрн гэдэг мань багш мань одоо ямар ур чадвартай хүн байна вэ? Эрнийг дагаж сурагчид одоо суралцдаг ялангуяа мэрэгжлийн сургуульд бол ерөөсөө багш нарын ур чадвар өндөртэй хүмүүсийг ингэв чинь ур чадвар өндөртэй мэрэгсэн инженер мэрэгсэн техникийн ажилтангууд мөн төвчлэн одоо шинэ мастер тогооч мастер ойдөлчин мастер гагнуурчин гэх мэт ур чадварын маш өндөр түвшний хүмүүс багшлах ёстой байдаг юм. Тийм учраас тэр өндөр ур чадвартай хүн тэр нөгөө сурагчид өндөр ур чадвар эзэмшүүлнэ. Тийм учраас багшаас хамаг зүйл хамаарна. Энэ 21-р зуунд ажил үйлдвэрийн 4-р хувьсгалын зуун тийм ээ. Одоо бидний бүр ундаг машин, суудаг байшин, хэрэгэлдэг тоног төхөөрөмж үйлдвэрийн бүх юмд ухаалаг болж байна. Энэ ухаалаг нөхцөлд ажиллах багш маань илүү ухаалаг, илүү өндөр чадвартай багш нар байх хэрэгтэй болдог. Ийм учраас бас төрөлцөө сонцгоо анхаарч одоо олон улсын тусламж дэмжлэгээр манай мэрэгжлийн улсын салбарт багш нарыг чадамжид суурилсан сургуультанд гөрөөж их бэлтгэж байна, сургалт семинар явж байна. Одоо тоног төхөөрөмжүүдийг руудын сайжруулж байна. 1969 онд Ховд аймгийн багшийн сургалт өссөн 50 жил яг боловсролын салбарт ажиллаж байгаа юм багш байгаа маа би. Монголын багш нарын 6 дугаар их хурлд оролцсон. Одоо 23 жилийн дараа 7 дугаар их хурлд оролцож байна. За би бол яг 50 жил багшийн ажил хийж байгааг хувьд бол сайн багш гэж яг одоо энэ багшийнхаа одоо мэрэгжилдэ нэгдвэрт нь одоо сайн ёс суртахуунтай тэгээ багшийн азтыг халтуурдахгүйгээр чин үнэн сэтгэл гаргаж одоо хийдэг ийм л одоо багшийг бол сайн багш гин. За дээрмийн багш нар бол мэдхгүй чадахгүй гэх явдлаг бүгдийг одоо хийж чаддаг байсан гэдэг бол үнэхээр амьдрал ах бүх юм одоо золиослоод зөвхөн багшийнхаа ажилд одоо бүх юм зөрүүлдэг байсан. Зах зээлийн үед гараад ирэхэд бол амьдрал ах энэ асуудал бас өөрчлөгдсөн. Гэвч одоо Монголын мянган мөнгөн багш нар өөрийнхөө одоо ажил амьдрал орхиод энэ үр хүүхдэд сургаж хөгжүүлэхин төлөө одоо ингэ ажилласан ийм одоо юм аа. За сайн багш бол нэгдүгээрт нь бол мэрэгжилдэ сайн. Хоёрдугаарт нь хүн тайртай, гуравдугаарт нь цаа харгыг одоо сайн эзэмшсэн багшийн ажлыг халтуурдахгүйгээр чин үнэн сэтгэл гаргаж хийдэг багшийг л одоо сайн багш гэнэ. Өнөөдөр одоо энэ багш нарын асуудлыг одоо бэлтгэж байгаа. Би бол ингээд багш бэлтгэх тогтолцооны асуудлаар өөрийн гэсэн бас үжил бодол хэлэх гэж бодож байгаа. Би багшийн сургалт өгсөнгөө одоо 650-аас дээш яаж оноо авсан багшийг бол ингээд көнгөлтөө сургаж байгаа. Тэгвэл багшийг одоо ингээд бэлтгэх юмдаа бүр стипенд өгөөд ингээд сургууль одоо сайн багш бэлтгэвэл тэр сургуулийн ажилчин шаргаалж нь бол ингээд багш багшаас бол бүх юм шалтгаална. Ийм учраас одоо сайн сургуулийн орчин юм хөтөлбөр боловсруулахаас өлүү сайн багш бэлтгэвэл тэр танхим дараа зааж байгаа багш бол бүх асуудлыг бол шийддэг юм а гэсэн ийм үзэл баримтлал
оролцож байгаа. Тэрнээс гадна техник мэрэгжлийн сургуулийн сургуулийн асуудлаар би өөр юм гэсэн үзэл бодолтой ингэж оролцож байгаа. Ахлах сургуулийг одоо мэрэгжлийн тусгай боловсралтай ийм сургууль болгож одоо сургая гэсэн ийм асуудлыг бол дэвшүүлэн тавьж байгаа. Өнөөдөр одоо ингээд баг сургууль төвлөрийн төвөр 6-6 сарын хугацаанд мэрэгжил эзэмшүүлээд ингээд гаргаж байгаа. Энэ үеийн ахлах сургуульд нь эзэмшүүлээ гаргадаг ийм туршлага бол бусд орнууд байгаа. Ийм учраас ахлах сургууль сайн ажилчин бэлтгэж авбал цаашаа одоо энэ бол цаашаа хөгжинэ. Түүнээс шаардлагатсан хүн одоо ажилчин болдог тэр тогтолцоог бас өөрчлөх шаардлагатай байна гэсэн. Энэ бол багшийн одоо цаашаа суралцах боломжийг олгоно. Тэрнээс гадна цаашаа одоо ажилчдын игнээ өснө. Цаашаа ажил хөдөлмөр хийх бололцоо нь одоо нэг үтэн. Ийм учраас ийм төлөвлөгдөв биш үү гэж байна. Эрх мэдлэгчдээ би та бүхэн өнгөрч байгаа 7 өнөрт улсын их хорон дулсан онцлог үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Таны шинэ 7 өнгийн ажил үйлст амжилт хүсье. Баяртай.